Эрхэм үнд үзэгчтэй, эрхэм үндэд наадамштай. Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний их орон дэвстэй хамтран Түшээхэн ангийн Гомиргэн онгийн хөшөө буюу Дорнов ангийн сайн шин дотнод зохион байгуулагдаж буй говийн 5 дугаар ноён удаг Дандан Рөвжигийн мэдлэмийг хэлсэн 215 Дорнов аймаг үүсгэн байгуулагдсны 87 жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн өдөөж энэ цаг мөчөд их насны мөрдийн уралдаан шалгалт хурдан өлгөөд гарааны зургаар хөдөлсөн байгаа үзэгчтэй ахын харж байна. За их насны мөрдийн уралдаанд газар суулгарсан 243 хурдан шандалт өмнө иход өнөөдрийг хөлсөн ингээд наасан авчин доосон өргөж их зүүн тэнгэр шандал шалгаар хинхүү одоо гарааны зургаар хөдөлсөн байгаа. За эдэн дотор бол одоо өнөө жилийн Монгол төрийн хөлс ингээд наасан айргийн ураг дурдсан Дунд ангийн хулсмын Монгол улсын алдарч байж баяр сайхны лог үчи хорсон хонгор алдсан мөрмөрдсөн байгаа. Мөн одоо улсын хөлс ингээд наасан айргийн дөрөв дурдсан Завхан ангийн дөрвөлжин сумын Монгол улсын мандаа байж найдын үгэн бэрэгийн ордон зэрлэмэр одоо мөрдсөн байлаа. Төрийн хөлс ингээд наасан 7 дурдсан Шарвын мөнгөн шага хордон хүрмөрөөс одоо үргэлжлэн ирсэн байна. За мөн одоо Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааныг дэлхийн дээд гэнсийн амжилтанд бүртгүүлэх 4249 мөрний уралдаан дөрөв магнаа дурдсан Баян хонгор ангийн баян овоосмын үе Цэндийн их тайвны хурдан хонгор алдсан мөр ирсэн байгаа. За мөн одоо Уяашны холбооны 20 жилийн явуулан өндөр гээний даншиг нааданд тулсуулалтаа дөрүүлж соёлын мөрөө төрийн хөлс ингээд нааданд харагдаад төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан дөрүүлсэн Монгол улсын мандаа Чингэргийн дэв сайхны хурдан алдсан мөр ирсэн байлаа. За өнгөрсөн жил одоо засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан болон Уяашны холбооны 22 жилийн явуулан одоо тулсуулалт дөрүүлсэн Дунд ангийн хулсмын аймгийн алдарт яа Жаргал сайхны эрдэнэ дэвсийн хурдан хүрэн мөрөөс одоо ирсэн байгаа. Өнгөрсөн жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны ам хөдлөө Хоёбаатар мөрөдлийн хурдан дээрмөр мөн одоо үргэлжлэн ирсэн бол засгийн газрын бүсийн уралдаанд 2 харагдаад байгаа хөлсөл ангийн цэцэрлэг сумын аймгийн алдарт яаж Гончиг Батин Батлуулсан Данхан буурмөр одоо ирсэн байлаа. За гиг мэтлэн бол одоо завтай хурдан өмнөхөд олон морсон. За хөрчидөө говийн дөгшин удаг Дандан Рөвжигийн мэдлэмийг хэлсний 215 жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан игнэсний мөрд гарааныхаа зургаагаас нэгэн нэргээс сайхан эргэж за газар суулгарсан 240 хурдан өмнөхөд хамгийн наадаар ногоон утастай үхэдтэй саарламар гараад ирсэн. Энэ бол одоо хурдан бороцроо холдрүүлсэн Үлзий Утгын Баатар мандагийн хурдан саарламар гарч ирлээ. За өнгөний 2 мөрнийхэн цаадалд Төв ангийн баян сумын Монгол улсын мандаа Чингэргийн зүг цайхны хурдан халдсан мөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харж байна. За цаадлын хэдэн мөрнийхэн өнгөн дээр одоо Дорнов ангийн Улаанбаатар сумын яаж Харахуугийн сайн хүүгийн хурдан бүрэн халдсан мөр гараад ирсэн аймгийн алдарт яаж Отгон мэрийн саруул үер одоо уйж урдлуулж байгаа. Ам хөтүүн дээр нь цоогор мөртөө даваачин гаргаж ирж байгаа хонгор мөр бол одоо Баян хонгор ангийн баян овоосмын аймгийн алдарт яаж Цэндийн их тайвны хурдан хонгор алдсан мөр гарч ирлээ. Энэ бол одоо Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааныг дэлхийн дээд гэнсийн амжилтанд бүртгүүлэх 4249 мөрний уралдаанд түрүү магнаад хурдсан тэр жилийн төрийн хөрцөнгөд наадан болоод Монголын шигшин хурдан мөрдийн их хурд уралдаанд ус одоо хайрагдаж байсан завтай хурдан өмнөх Сүхбаатар аймгийн Онгон сумын аймгийн алдарт яаж Баатрин буян уршигын унаган адуу байгаа. За мөн одоо Өмнөг аймаг зохион байгуулагдсан Говьшингийн хурд болон Өмнөг 80 жилийн ойд одоо тус төрүүлж ирсэн Өмнөг аймгийн Хамбогд сумын аймгийн алдарт яаж Нэргэн амраа Исгэлэнгийн хурдан Даян хөрмөр айргийн урав дээр гараад ирсэн байна. За өнгөн дөрөн бол одоо Дорнов ангийн сайн шантмын аймгийн алдарт яаж Отгон мэрийн саруул үерийг хүйж урдлуулж байгаа Дорнов ангийн Улаанбаатар сумын Харахуугийн сайн хүүгийн хурдан хүрэн халдсан мөр гараад ирсэн бол хийн дээр энэ Монгол улсын төдмөндөө Туанжийн гандмрын хурдан буурмөр байгаа харагдлаа. За харин хэдэн мөрнийхэн өнгөн дээр одоо сайхан хэр буурмөр гараад ирсэн Дорнов аймгийн Далан Жаргалан сумын аймгийн алдарт яаж Манцүйтийн эрдэнэ зөвхөн Чулуун зүрхийн хурдан буурмөр гараад ирсэн бол ногоон зэжнэтэй сайхан бормор мөн одоо өнгөн дээр нь гараад ирсэн өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан соёлын мөрөө хайргийн дав дурдсан Дунд аймгийн Дэлгэр хангай сумын угол Монгол улсын соёлын дэргэний ажилтан аймгийн алдарт яаж эрдэнэ зөрөнгийн дөр мандгийн хурдан бормор одоо байгаа харагдлаа. За ингээд харийн мөрдүүдийг одоо үзэгчтэй ахындаа сайхан харуулсан. Энэ наадлаар Сүхбаатар ангийн баян дэлгэр сумын Жаргалын наваадурчин унаган одоо Аран аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж Үлзий Утгын Баатарын хурдан саарламар цаадалдан Шарвын мөнгөн шага хурдан хүрмөрөөс одоо гарч ирсэн байгааг үзэгчтэй ахын харлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Сүхбаатар ангийн эрдэнэ цагаан сумын Түмбэрийн унаган одоо Говьалтай аймгийн халуун сумын Монгол улсын тод мандаа байж Туанжийн гандмрын хурдан буурмар гарч ирлээ. Засгийн газрын мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 2 төрүүлсэн соёлын мөрөө улсад харагдсан Хязгаарлан мөрөө завхны 90 жилийн дайрагдсан ийм одоо завтай хурдан өмнөх байгаа. За мөн одоо хурдан хонгор хадраг нь хөдөлж уралдаад өссөн Улаанбаатар хотын надаар дургийн үеж Нямагийн Матултын хурдан хонгор мөр айргийн уралдаар гараад ирсэн байна. Цагаан зэжнэтэй зээрдмөр өнгөрсөн жил одоо говийн бүсэд ам хөзүүдэд Уяашны холбооны 22 жилийн ойд мөн одоо ам хөзүүдсэн Дунд аймгийн Адаа цэгсмийн аймгийн алдарт үеж Хоёбаатарын мөрөвдөрчийн хурдан зээрдмөр гарч ирсэн байна. Хамгийн ардалт нь ногоон зэжнэтэй сайхан хар ногоомор гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Өмнөг аймгийн Цогцын сумын Монгол улсын алдарт үеж Наран цэцгийн амгалангийн хурдан ногоомороо өрчөн жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдаж байсан морин соёлын улсын хэрцэнгэл нааданд 10 турдалж байсан юм одоо хурдан мөр байгаа.
За хамгийн задлалт нь одоо зээшнэтэй ногоон хувцастай үхэтэй сайхан хэрмэр гараад ирсэн Дорногов аймгийн Мандах сумын аймгийн алдарт яаж Дорж үеийн хашигтын үеж урдуулдаг Ховд аймгийн Цэцэг сумын Монгол улсын алдарт яаж Начингийн Баасан живийн хурдан хэрмэр гарч ирсэн байна. Арын хитэн мөрөн дунд одоо зээшнэтэй сайхан хул алагмар гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын бэрзэнгэл наад нь өнөөжил түрүү магнад хурдалсан Мөнгөн сумын яаж Гардин бэлчин нэмийн алаг гэдэг нэрээр нь үзэгчтэй авсан одоо андахгүй сайн байтан Дорногов аймгийн сайн шин сумын аймгийн алдарт яаж Сэнцрэнгийн гандуулгын хурдан одоо хул алагмар гарч ирсэн уршиллаа. За ингээд өнгөний хитэн мөрнийх нь өнгөн дээр Говьлтай аймгийн халуун сумын Монгол улсын Мандаа Туанживын гандамрын хурдан бормор гараад ирсэн бол Улаанбаатар хотын надад дургийн Нямагийн Батуултын хурдан онгормор Дундгой аймгийн Атаасаг сумын Монгол улсын алдарт бие Дуламживын дэвшлэг агсны ажгүй Хоёрбаатарын мөрөвдөрчийн хурдан зайлбар улсынхаа их хөрсөнгөл наадан соёлын ам үзүүлээд говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлж өссөн ийм одоо хурдан мөр байгаа. Дорногов аймгийн Улаанбаатар сумын Харахуугийн сайн хүүгийн хурдан хүрэн халдсан арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн уршилж байна. Монгол улсын Мандаа дайдын хүүгийн мэрэгийн хурдан зээрдмөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хаан гарлаа. Дуурсан дөрмөндийн хурдан бормор сая одоо харагдаад өнгөрсөн бол Манцүйтийн эрдэн зүгтийн чулуун зүрхийн хурдан хэр борлмор өнөөжил одоо Ховсмөр аймгийн бэрзэнгэл нааданд аяр гэсэн юм одоо хурдан мөр байгаа. Том жижиг олон уралдаанд руу жаргаж хурдан одоо бормор гараад ирсэн байгаа. Энэ наадлаар нь Хинт аймгийн Зэггэр Мандал сумын аймгийн алдарт бие Даржаагийн мөнгөлгөрийн үеж хурдлуулдаг Ховд аймгийн Цэцэг сумын үеаж Очир живийн хурдан цагаамар сая одоо харагдаад өнгөрлөө. Хатагтай сайхан хөрөмөр одоо энэ хамгийн наадлаар нь гарч ирсэн уршлаад байгааг үзэгчтэй хаан гарч байна. За энэ хазаарынхаа шилэн дээгүүр одоо хатгаар дартгсан сайхан хөрөмөр өнөөдрийн наадандаас одоо нэлээд дээгүүрхэн уралдах таамагтай байсан Дорногов аймгийн Алтан ширээ сумын Дэлгэр сүрийн саяны нимбүүгийн хурдан хөрөмөр гарч иржээ. За Ховд аймгийн Цэцэг сумын үеаж Нанжид сүрэнгийн Очир живийн хурдан цагаамрыг бол одоо Хинт аймгийн Сэнкэр Мандал сумын аймгийн алдарт бие Даржаагийн мөнгөлгөр үеж хурдлуулж байгаа. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр цээжнэтэй 30 номертой мөрцөн хөрөмөр уршигчж байна. За тэр бол одоо Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын үеаж Хүрвдөрчин Бадар умаагийн хурдан хөрөмөр одоо гарч ирсэн байна. За мөн одоо цээжнэтэй сайхан хулмар гараад ирсэн энэ Дорногов аймгийн Хөвсгөл сумын үеаж Цэвэндэрчин Батуултын хурдан хулмар гараад ирсэн байна. Цаадалт нь бол одоо Монгол хоёрын унган эзэн Хүрвдөрч байгаа Бадар умаагийн хурдан хөрөмөр 30 номертой гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байна. Бараан хувцастай хүүхэдтэй сайхан шаргамар гараад ирсэн Төв аймгийн Утаал Зайдам сумын үеаж Гончгийн Цэрэндэрчийн хурдан шаргамар мөн одоо гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй хаан гарлаа. Төв аймгийн Утаал Зайдам сумаас өнөөжил Монгол төрийн хөрсөнгөл наадмын түрүү алга тодорсон байгаа. Хөвсгөл аймгийн Зэтэрлэг сумын аймгийн алдарт үеаж Гончиг Батын Батуултын Дархан буурал гэдэг мөр одоо сая харагдаад өнгөрж байгаа шиг байна. За ингээд арын мөрдүүдийг үзэгчтэй ахындаа захин харуулаад байгаа. Тун утгүй үзүүрийн мөрдүүдийг харуулнаа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сааживын цагаантай хурдан шаргамар орж ирсэн бол Дорногов аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт бие Лувсан ямдангийн ухны Бачрагалын хурдан хөрөмөр цагаан хувцастай хүүхэдтэй ходрогтой эмээлтэй энэ хэдэн мөрнийх нь ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байна. Өнгөрсөн жил тайжийн хурдралтаанд аярэгдэж ирсэн юм одоо хурдан мөр байгаа. За одоо үргэлжлээд үзүүрийн мөрдүүдийг ахаа захин харуулнаа. Дорногов аймаг зохион байгуулагдж говийн дөгшин ноён дулдуудын намдан хэрэгжээгийн мэндэлсний 215 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан. За энэ нөгөө Улаанбаатар хотын надад дургийн Нямагийн Батуултын хурдан онгормор жоохон хойшолоо. Ховд аймгийн Цэцэг сумын үеаж Очир живийн хурдан цагаамар мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Наадалт нь энэ хөндлөлтөй одоо зузаад амгтай Дорногов аймгийн Мандах сумын оюун билгийн инх сайхны хурдан зайлбар байна. Дорногов аймгийн Дэлгэр сумын үеаж Баатрин аммалтын хурдан бормор гарч иржээ. Аймгийнхан бэрзэнгэл нааданд аярэгдэж байсан тайжийн хурд уралдаанд төрүүлж байсан утгатын хурдтай ам үзүүлж байсан ийм одоо завтай хурдан нүмнэг байгаа. Энэ одоо Говьлтай аймгийн Хөгмөр сумын үеаж Ямблын инх сайхны хурдан хэрмэр гараад ирсэн. Өнгөрсөн жил Ховдын булганы торгуудын нааданд одоо төрүүлж байсан хурдан хэрмэр нь багшиг байна. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Гардин бэлчин нэмийн өнгөн одоо Дорногов аймгийн Сайн шин сумын аймгийн алдарт яаж Цэнцрэнгийн гандуулгын хурдан хул алагмар одоо хари хэдэн мөрнийх нь өнгөн дээр байгаа харагдлаа. Энэ хэдэн мөрний хамгийн ардалт нь Дундгой аймгийн Сайн цаан сумын аймгийн алдарт яаж Айдигийн мөнгөний хурдан хэрмэртэй тун адилхан одоо гарч ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяргийн тав дурдсан дуучин эрдэнэ сүрэнгийн дөрмөндгийн хурдан бормор гарч ирсэн байна. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн бор хонгормор бол одоо өнгөрсөн жил Дорногов аймгийн бэрзэнгэл нааданд ам хүзүүн дурдсан Дорногов аймгийн хайрыг сумын Загадын лав сүрэнгийн хурдан бор хонгормор гарч иржээ. Авчиг 6 настай бор хонгормор өнөөдрийн нааданд одоо үзүүрийн 10 хэдэн мөрний ардал дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарлаа. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Бадар умаагийн хурдан хөрөмөр гараад ирсэн Хүрвдөрчин Бадар умаагийн хурдан хөрөмөр 30 номертой мөрдөн уршилж байгаа. Ховд аймгийн Цэцэг сумын Монгол улсын алдарт байж хүний гав ядамж Хөдөлмөрийн Баатар Начингийн Баасан живийн хурдан бормор уршиллаа. Хөвсгөл аймгийн Зэтэрлэг сумын аймгийн алдарт байж Гончиг Батын Батуултын Бууралмөр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Дамдын зүрэнгийн сангийн хөнгөн одоо Монгол улсын алдарт яаж баяр сайхны лав гүчрө хойж урдуулж байгаа засгийн газрын бүсийн уралдаанд 2 харигдсан хурдан дүмнэг. За мөн одоо Монгол улсын Мандаа байж Галын Баттөмрийн Болдбаатарын хурдан шаргамар одоо энэ хамгийн ардалт нь уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн Хонгон сумын Шарвар дүргадын Малчин ард аймгийн алдарт яаж Баатарын бин өршин хөнгөн одоо Цэндийн их тайвны хурдан хонгор алзамар гарч ирсэн бол Дундгой аймгийн Атаасаг сумын аймгийн алдарт яаж Хоёрбаатарын дөрж орлын хурдан Дэгдэгийн ураг гэдэг мөр мөн одоо гараад ирсэн байна. За Монгол улсын алдарт яаж Даваа хүүгийн Баян Баттын хурдан
хонгормор гарч ирсэн бол Манцүйтийн эрдэнэ зөвхөн чулуун зүрхийн хурдан буурмаар түүний ард тал дээр одоо нэргэн амруу исгэлэнгийн даян хөрмөр өмнгийн говоос ирсэн байгаа. За Монгол улсын мандаа байж дайдын хүүгэн бирэгийн хурдан зээрдмөр одоо энэ цаадлаар нь уршиж байгааг үзэгчтэй хаан харж байна. Наадалт нь Дундгой аймгийн сайн цаан сумын Монгол улсын мандаа байж Бэлчээгийн Удам Баатрын хурдан бормор байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа буурмаар өнөө жил одоо замын үдийн бүсийн уралдаанд хол төрүүлсэн Дундгой аймгийн замын үд сумын Батөлцийн мөнгө баатын хурдан хонгор буурмаар гарч ирсэн байна. Батөлцийн мөнгө баатын хурдан хонгор буурмаар одоо гараад ирсэн уршиж байгаа. За түүнийг нардал дээр Сүхбаатар аймгийн нэргэн сумын уяаж Будын гэрэл нарангийн унаган атуу Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын мандаа дайдын хүүгэн бирэгийн хурдан зайрдвараа улсын хөрцөнгөл наатанд 2 удаа харигдсан өнгөрсөн жил 9 турдасан өнөө жил дүнгийн гаралтай харигдсан юм одоо хурдмар байгаа. Дорногой аймгийн мандах сумын аймгийн алдарт яа дорж үйгийн хашуутай үеж урдуудаг Монгол улсын алдарт яа Начингийн баасан живийн хурдан хэрмэр жаахан одоо хойш болсон бол за Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяа Шарвын мөнгөн шигээ хурдан урмөр энэ гарч ирсэн уршилдаа. Монгол улсын алдарт яа Хамбаатын буян дөгдөг үеж урдуудаг өнөө жил Монгол төрийн хөрцөнгөл наатанд 7 дурдсан. За 16 онд их хурд дурлалдаанд дөрүүлсэн засгийн газрын зүүн бүсийн хурдан бөртийн уралдаанд 2 жил дараалан одоо дөрүүлж байгаа хурдан атуу өнгөрсөн жил улсын их хөрцөнгөл наатанд морин зөөлөн аригж байсан Монгол улсын додмондоо саяр эзрэнгийн нөмрөчрийн онгон атуу аймгийн алдарт яаж дэмчиг цоотлын эр болтын үеж урдуулдаг Говьалтай аймгийн дэрэг сум яа Содмын мэм сайхны хурдан халиумар сая одоо харагдаад өнгөрлөө. Дундгой аймгийн Холцмын аймгийн алдарт яаж Жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан өрмөр 3 мөрний дунд алтан гараад ирсэн байна. Туан юун гандамрго хурдан бормор хөтөлж яваад одоо жоохон ойшоосон болов. Өрдөн жилийн говийн бүсийн хурдан бөртийн уралдаанд аригдсан наран цэцгийн амгалангийн хурдан ногоомор өнгөн дээр нь одоо гарч ирсэн байгаа. За энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр өнөө жилийн одоо төрийн хөрцөнгөл наатан айргийн уруу турталсан Дундгой аймгийн Холцмын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны 5 гүцлийн хурдан хонгор халдсан мөр гарч иржээ. Аман хүзүүн дээр нь хурдан бразарга холдруулсан Архангай аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа яаж Өлзий утгийн бүр баатын хурдан заалмар гараад ирсэн хурдан бразаргатай нэг айдын унаган атуу Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын аймгийн алдарт яаж Жаргалын Наваадурчийн унаган атуу өнгөрсөн жил одоо Баян Дэлгэр сумын наатанд айргийн уруу турталсан юм одоо хурдан мөр байгаа. За нас бол одоо 10 милион гарчсан мөр байгаа. Өнгөний хонгор алдсан мөр 8 настай мөр. За мөрөн зөөлөн улсын хөрцөнгөл наатанд харагдаад ховшинхад харагдаад холбооны 20 жилийн ойд мөн одоо харагдаад 6 настай хавчиг мөр говийн бүсийн хурдан мөртийн уралдаанд дөрүүлээд 7 настай мөр өнжөөд өнөө жил 8 настай мөр Монгол төрийн хөрцөнгөл наатанд айргийн уруу турталчаад давхар ягаар энэ говийн дөгшний өдөрт их он мэрзэнгэл наатанд одоо шандас шалгаж байгаа. За ингээд Өлзий утгийн мөр баатын хурдан саарламрны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа соёолонгөрийн улсын хөрцөнгөл наатан ам үзүүлээд говийн бүсэд дөрүүлээд холбооны 6 дурталсан өнгөрсөн жил одоо 2 бүсийн уралдаанд ам үзүүн дурталсан Дундгойн Адаацгийн Хуйбаатарын мөрөвдөрчийн хурдан зэрдмэр энэ одоо дэлгэсний харагдаж байна. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөртийн уралдааныг хол хөтөлсөөр өгөөд одоо үзүүр дээр найруулж ам үзүүн дурталж байсан. За мордын намрыг бол одоо ихээхэн шалгасан уралдаан болж байгаа. Өөрхөн аймгийн 10 хэрсэм яаж Сэнгээгийн мэмзүрэнгийн хурдан хээрмөр одоо гарч ирээ millen зэрэгхэн сайхан өдөлжээ. Өөрхөн аймгийн 10 хэрсмийн аймгийн алдарт яаж Сэнгээгийн мэмзүрэнгийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын гонгорын зэрэг нэдэмжийн унаган атуу байгаа. За Хязаалан үрээ уул уяны 90 жилийн ойд одоо хайрагдаж байлаа. Соёлын үрээ төвшин ширээ сумын 90 жилийн ойд мөн одоо хайрагдаад засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд айргийн дөрөв дуртаж байсан. Алтан ууны багтаглагын наадам уул уян дулахад одоо ам хөдөлн дуртаж байсан. За мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Монгол улсын начин Болдбатын Батчиргалын начин зурны медалга наадам одоо төрүүлж байсан. Ийм одоо хурдан сайхан дүмнэ хаа. Энийг бол одоо Өөрхөн аймгийн уяаж Гунгагийн галт одоо уяаж залгагийн даруулж байгаа Сэнгээгийн мэмзүрэнгийн хурдан хэрмэр говийн бүсийн хурдан мөртийн уралдааныг сэрэгтэн сайхан гарч ирээ өдөлжээ. За харин хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дундгой аймгийн Холцмын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны лаг учрын хонгор халдсан мөр мөн одоо Дундгой Адаацгийн Хуйбаатарын мөрөвдөрчийн хурдан зэрдмөр за түүний төрсөн Хуйбаатарын дөрч орлын хурдан дэгдэхээ бормор нь орж ирсэн байна. Туан юун ган нөмөр тодмонлагийн хурдан буурморны ард тал дээр Хөвсгөл аймгийн зэтэрлэг сумын Гончиг Батын бат болтын хурдан буурмор мөн одоо ороод ирсэн уршилж байгаа Дорногой аймгийн Улаанбаатар сумын Адигийн бат төгсгийн хурдан буурмор дайдын хүүгэн бирэгийн зэрдмөрний өнгөн дээр гарч ирсэн байна. За мөн одоо Дорногой аймгийн дэлгэр сумын яаж Баатрин амбалтын хурдан бормор өнөөдрийн нааданд үзүүрийн 10 хэдэн мөрний ард тал дээр ушлаад байгаа. Цаадалтын Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын яаж Дөрдөрмийн мөрөвдөрчийн Бадрумагийн хурдан зэрдмэр гараад ирсэн уршилж байгаа. Дорногой аймгийн Далан жаргалсан сумын аймгийн алдарт яаж Манцүйтийн эрдэнэ зөвхөн чулуун зүрхийн хурдан хээр буурмор орон нутагтаа бол одоо олон дөрвөл жаргагдсан юм одоо довтой хурдан атуу өнөө жил Говьсөнмөр аймгийн Бэрцэнгэл нааданд харагдсан 22 номертэй амарсан сайхан саарламр одоо уршилж байгаа. Энэ бол одоо бүртгэл дээр хараахан бүртгэдэг юм байна. Дорногой аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж амбалтын хурдан бормор бол одоо аймгийн нааданд харагдсан. Тайжи хурд уралдаанд 2 жилийн өмнө төрүүлсэн хутагтын хурд уралдаанд ам хүзүүн дурталж байсан. За Дорногой нутгийн бас л одоо даалан сая игнасны мөрдийн нэг гэх юм бол одоо энэ борморыг хэлэх юм байна энэ. За өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн дэргэн сумын яаж Будын гэрэл нарангийн унаган атуу Завхан аймгийн дөрвөлжин сумын дайдын хүүгэн мэр амандагийн хурдан зэрдмэр гарч ирсэн. За урьдчилан жилийн улсын их хурцэнгэл нааданд ам үзүүлээд өнгөрсөн жил улсын нааданд 9 турдлаад өнөө жил улсынхаа их хурцэнгэл нааданд айргийн дөрөв дурталсан мөн одоо дүнжин гаралд харагдсан ийм одоо зартай хурдан дүмнэг. За
Үсгэл аймгийн Зэтрэлэг сумын аймгийн алдарт яаж кончиг хотын бодлолтын дархан боордмор өнөө жил одоо дүнжин гарагийн хорд уралдаанд харагдсан өнгөрсөн жил одоо Дэлтэй зэнкрийн засгийн газрын хаврын бүсийн хордын мөрдийн уралдаанд мөн одоо ам үзүүнд уралдаасан бас л одоо довтой хордон атуу Туанжуун гандмөр татманлагийн хордон боордмор улсын их хурцэнгэл наатан морин зөөлөн харагдж байсан засгийн газрын бүсийн уралдаанд 2 төрүүлнийг харагдж чадгаа ийм одоо хордон дүмнийх юм байгаа юм. За өнгөн дөрнүүд одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Адигийн бат тогтхын хурдан бормор одоо гараад ирсэн уршилж байгаа. За үзүүрийн мөрдүүд ер нь одоо бүгээр зарагдаад байна. Хоёр сайхан муурдмар гараад ирсэн өнгөн дөрнүүд одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Дамдын зүрэнгийн сангийн хонгон одоо Монгол улсын хамгийн залуу алдарт яаж баяр сайхны тав гүчлийн үеж урдуулж байгаа. Үсгэл аймгийн Зэтрэлэг сумын Гончиг хотын бат болтын хурдан буурдмар энэ дэлгэсний харагдаж байгаа буурдмар одоо Дорногов аймгийн Далан жаргалан сумын яаж Эрдэнэ зөвхөн жолон зүрхийн хурдан буурдмар юм байгаамаа. За тэг 42 номертой марцсан Гончиг хотын бат болтын дархан буурдмар улсын хөр зэнгэл наатан одоо дархан дурлаад байсан. Ийм одоо хурдан сайхан дүмнэхэ. За энэ буурдмар одоо яахан аргагүй хурдан атуу. За Гончиг хотын бат болд яаж одоо эрли дээд насны мөрдийн уралдаанд хурдан борморон дөрүүлгээд сүл тулалцаргаан одоо хайргдуулсан байгаа. За говийн догшны утгтын бас л одоо одоохон сайхан наадаж байна. Замын үдийн бүсийн уралдаанд одоо холдруулсан Дорногов аймгийн замын үд сумын аймгийн алдарт яаж Бактөлзийн мөнгөбатын хурдан хонгор буурдмар гараад ирсэн өшөлж байгаа. За 22 номертой мөрдсөн 100 тамгатай саардмар одоо бүртгэл дээр үртгэдэг өмөр байна да. Цаадад нь одоо улсын хөрзөнгөл наатан нэг харагдаж засгийн газрын бүсийн уралдаанд одоо 1 өдрүүж 3 харагдчихад байгаа. Дундгой аймгийн одоо зөв сумын Хоёрбаатарын бүрдүрчийн хурдан зэрдмөр хөтөлсөөр угаад одоо жоохон ойшоолоо. За саардмарны өнгөн дээр одоо сайхан бормор гараад ирсэн өшөлж байгаа. 114 номертой мөрдсөн Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Адигийн бат тогтхын хурдан бормор гарч ирсэн байна. За Адигийн бат тогтхын хурдан бормор өнөөдрийн хөрзөнгөл наатан их насны мөрдийн уралдааны нэг 10-ын бүрэн дээр одоо гараад ирсэн өшөлж байгаа гэж таахан гарч байгаа. За өнгөний мөрдүүдийг одоо сайхан харуулнаа. Өмнөг аймгийн Цогцын сумын Монгол улсын алдарт яаж Наран цэцгийн амгалангийн хурдан ногоо морийг түүний дөрсөндөө аймгийн алдарт яаж Наран цэцгийн алдар жаргал одоо үйж урлуулдаг. За алдар жаргал уу яаж одоо өнгөрсөн жил төрийн хөрзөнгөл наатан шүтлэн дөрүүлсэн одоо довтой сайн уяачаа. Өнгөн дээр нь Монгол улсын дутмантай яаж ононгийн баталгийн үйж урлуулж байгаа Өлзий утгийн Бүрбаатар мандагийн хурдан саардмар одоо гараад ирсэн уршилж байгаа. За айргийн дөрөвдөр бол одоо Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан хөрмөр гарч иржээ. Дундгой аймгийн Хулцмын Монгол улсын алдарт яаж Вандагийн бэр сайхны оногон атуу хурдан хөрөн газрыгийнхын төл за соёолын мөрөө Дундгой аймгийнхаа мэр зингэл наатан дөрүүлээ толгойн 20 жилийн ойд очиж одоо хайрагдж байлаа. 6 настай хавчигмөр бол одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам үүдүүнд ордолсон өнгөрсөн жил 7 настай мөр говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дөрүүлээд уяачны холбооны 22 жилийн амбэр зингэл наатан мөн одоо дөрөв мөнгөд ордолсон юм одоо хурдан мөрөө өмнө говийн мэр зингэл наатан өнгөрсөн жил мөн одоо ам үүдүүнд ордолсон өнөө жил одоо Дундгой аймгийнхаа мэр зингэл наатан түрүү мөнгөд ордолчихсан байгаа. За ер нь одоо соёлын цагаас хойш том жишг уралдаан улсын бүсийн уралдаанаас айрэг дөрөв салаагүй байгаа ийм одоо зартай хурдан дүмнийг өнөөдрийн хөр зингэл наатан айргийн дөрөвдөр гараад ирсэн уршилж байгаа. Говьултай аймгийн хөкмөрцмийн аймгийн алдарт яаж Жамблын инх сайхны үеж урдлуулж байгаа. Ховд аймгийн Цэцэг сумын хөвгөл Монгол улсын хөдөлмөрийн баатар хүний гавьяа дэмж Монгол улсын алдарт яаж Начингийн баасан живийн хурдан бормор айргийн урагдаар гарч ирсэн байна. Говьултай аймгийн хөкмөр сум Монголын их хэлсний одоо хаяанаас ирсэн 1200 км-ийн алсаас одоо газрын хол усны уртыг туулан байж говийн дочны утгтын ойд айргийн урагдаар гараад ирсэн энэ хөвгөрмөр бол одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт яаж цэв жууган одоо онгон атуу юм байгаа юм. За ингээд өнгөний хөрмөрөн дээр өнөөдрийн наатанд Монгол төрийн хөрзөнгөл наатанд айргийн урагд ордолсон Дундгой аймгийн хол сумын Монгол улсын алдарт яаж баяр сайхны тав гүчрийн хурдан хонгор халдсан мөр одоо залгаж ирсэн байна. За хонгор халдсан мөр бас л одоо хурдан хөрөн газрыгийнхын төлөв юм байгаа юм. За энэ хонгор халдсан мөр одоо яахан аргагүй одоо хурдан мөрөө соёлын мөрийн улсынхаа хөрзөнгөл наатанд айрагдаад говийн бүсэд айрагдаад холбооны ойд ам үзүүнд ордолсон 6 настай мөр говийн бүсэд төрүүлсэн 7 настай мөр өнцөн өнөө жил одоо 8 настай мөр төрийн хөрзөнгөл наатанд айргийн урагд ордолсон Батцангэл гэдэг хүү одоо онж урдлуулж байгаа юм байна. Өнгөн дээр нь одоо Өвөрхөн аймгийн алдарт яаж Гунгагийн галтын үеж урдлуулж байгаа. Өвөрхөн аймгийн 12 сумын аймгийн алдарт яаж Сэнгэгийн Мяндурнгийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн өшөж байгаа. За хээрмөр бол одоо их хол тасарсан байсан. Араас одоо хонгор халдсан мөр нэрээ залгасан байна. За хээрмөр Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж хонгорын тэрэн нэдмдийн унган атуу уул уяны 90 жилийн ойд төвшингийн 90 жилийн ойд гээд хоёр сумын 90 жилийн ойд хязгаарлан соёолондоо хайрагдж байсан. Соёлын мөрөө мөн одоо Сүхбаатар аймаг зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргийн дөрөв дурлаад уул уяны автан овоо ам үүдүүнд ордолж байсан. Ийм одоо зартай хурдан дүмнийг говийн догшны утгтын их амбэр зингэл наатны хөтөлсөн хэвээрээ. За ам үүдүүн дээр нь Ховд аймгийн Цэцэг сумын Монгол улсын алдарт яаж Начингийн баасан живийн одоо хурдан бормор айргийн дөрөвдөр бол одоо Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төгсийн хурдан зэрдмэр байгаа. Айргийн давтар Харан аймгийн Дөчрүүлэг сумын Монгол улсын манлай байж Өлзий утгийн Бүрбаатарын хурдан саардмар. За 6 дээр нөгөө 22 номертой марцсан саардмар орж ирсэн байна. Энэ бол одоо бүртгэл дээр бүртгэдэг учраас энэ саардмарыг одоо арайхан танихгүй мөр байна. Зөвдлийнхэн гүний онхорохоор 100 тамгатай хурдан саардмар одоо урьдчилаад байгаа. Мөн одоо 114 номертой марцсан Улаанбаатар сумын Адигийн бат төгсийн хурдан бормор Монгол улсын манлай байж Дайдын хөгөн мэрэгийн зэрдмэр Хөвсгөл
аймгийн цэцэрлэг сумын аймгийн алдарт яаж гончиг хотын Батболтын хурдан дархан боордмор энэ дэлгэцний харагдаж байгаа ногоомор одоо өмнөг аймгийн Зөвхөн сумын Монгол улсын алдарт яаж наран цэцгийн амгалангийн хурдан ногоомор за Дорног аймгийн дэлгэр сумын яаж Баатрин амлалтын хурдан бормор одоо нэг 12 багцаагаар одоо орж ирсэн мөршөлдөө 11 багцаагаар ороод ирсэн байгаа. За Нутгийнхаа нэвжэн дээр энэ домон дээр бол одоо уралдад зурсан, төрүүл зурсан, айрагдад зурсан ийм л одоо хурдан сайхан дүмнэгтэй. Дорног аймгийн дэлгэр сум гэдэг бол одоо дэндүү дайж галсан манд дуугаран алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. За ингээд урдны жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдж байсан наран цэцгийн амгалан алдартын хурдан ногоомор нь одоо шогшлоо. За ер нь одоо мөрдийн тамирыг шалгасан үнэхэрийн одоо хүн хэцүүхэн одоо уралдаан болж байгаа. 15 жилийн шигшээ унаг уралдаг хамгийн холоос уралдаг их насны мөрдийн уралдаан бол одоо аргагүй одоо хүч шогсон юм одоо уралдааныг үзүүлж байна. Монгол улсын алдарт яаж баяр сайхны лав хүчрийн ууж урдуулж байгаа Хөсгөл аймгийн цэцэрлэг сумын Гончиг Батболтын Батболтын хурдан боордморны цаадалд Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын мандаа дайти хүүгэн бирэгийн хурдан зардмар дарган 90 жилийн одоо 6 настай авчигмар 15 ондаа мөн үзүүн хурдалж байлаа. Нарангийн бүсийн уралдаанд мөн одоо унган эзэндээ багтаан төрүүлж байлаа. Онгоны одоо наадамд мөн одоо түрүү магнад хурдалж байсан. За шинэхэн эзэн дайти хүүгэн бирээд ирснээр бол одоо төрийнхөө үрзэнгэл наадам ам үзүүн хурдалсан. За Давхар ягаар өрн ам бүсийн уралдаанд одоо 10 гаргаж хурдалсан байгаа. Өнгөрсөн жил улсын үрзэнгэл наадам 9-д хурдалсан. Өнөө жил дүнжин гарав харагдаад улсын үрзэнгэл наадам мөн одоо харагдаад байгаа. Ийм одоо хитрхэн хурдан дүмнэх ээ. За Дорног аймгийн Улаанбаатар сумын Адигийн Батболтын хурдан бормор байгаа. 22 номертой мордсон сайхан одоо гулгар дуухан уртлаг дуухан давланцаа саардмар. Энэ одоо өнөөдрийн наадамд одоо сархин сайхан уралдаад байгаа. Энэ саардмар одоо бүртгэл дээр үртгэдэг учраас саардмарыг одоо танихгүй байна. За түүнийх нь ардал дээр Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын мандаа дайти хүүгэн бирэгийн хурдан хүрмөр одоо гараад ирсэн. Завханы Дөрвөлжин сар хайрханаар одоо алдартай хомын мөрлгүүдээр алдартай ийм л одоо сайхан нутагда. Завхан аймгийн Дөрвөлжин сумаас одоо Туяагийн хайлун гэдэг мөр бол одоо баруун бүсийн шиг наадамд 2 жил одоо дараалан дөрвөлж байлаа. За энэ нутаг бол одоо яахан аргагүй одоо хурдтай сайхан нутаг аа. Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын мандаа дайти хүүгэн бирэ 2010 онд Говьлтай аймаг үүсгэн байгуулагчны 70 жилийн өмнө зингэд наадам дарган унган хурдан зайлсархан хайрагдуулж их наадмын одоо өмнө ээжсэн баха. За мөн одоо Монгол улсын тутмантай яаж Ононгийн Батбөлгийн ууж хурдлуулж байгаа Аран аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа яаж Өлзий утгийн Мөрбаатарын хурдан саарлмар Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Жаргалын Наваадурчин одоо онгон одоо байгаа. Өнгөрсөн жил Баян дэлгэр сумын наадамд хайрагдж байсан. За нас бол одоо 10 милион гарсан мөрөө Өлзий утгийн Мөрбаатар мандаа бол одоо хурдан саарлмартай байлаа. За хурдан саарлмарнд дөрүүлсэн чон саарл гэдэг одоо дунд одоо мөнгөрсөн байдаг тэр саарлмар нь. За ахиад одоо сайхан саарлмартай болсон байна. За ингээд Ундав аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт яаж Бандайгийн бэр сайхны унган одоо Хулц сумын аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хурдан хүрмөр одоо энэ гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй хаан харж байна. Соёлын хаяшны холбооны 20 жилийн ойд бол одоо хайрагдж байсан Ундав аймгийнхан бэр зингэд наадамд 2 дөрүүлсэн Өмнөг аймгийн бэр наадамд 2 удаа ам үзүүнд дурталсан мөр байгаа. За тэгээд засгийн газрын бүсийн уралдаанд бол одоо 2 дөрүүлж 2 харагдаад байгаа ийм одоо хурдан сайхан дүмнэх ээ. За энэ дэлгэсний харагдаж байгаа бормор бол одоо Говьлтай аймгийн Хөкмөрцмийн аймгийн алдарт яаж Ямбалын инх сайхны ууж урдуулж байгаа Монгол улсын алдарт яаж Начингин Баасан жив хурдан бормор юм байгаа юм. За өнгөний хээрмөрч одоо хөтөлсөн хэвэр юм даа. За дахин одоо нэлээд талгаар дуухан болцоо хүүхдэн гойдож үжиж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Өрн аймгийн 12 сумын аймгийн алдарт яаж Сэнгээгийн Мэмзүрэнгийн хурдан хээрмөрөө Сэнгээгийн Мэмзүрэн уяаж одоо Булганы үсгийн уралдаанд өмнө дэлгэр унган хурдан саарлмар нь өнгөн сайхан уралдаж байгаа дарав гаргаад одоо орж явах шиг байсан. Дарган бүсийн уралдаанд мөн одоо сайхан буурлмар тархинд уралдаад байгаа болтой байна да. За ингээд 3 бүсийн уралдаанд их насны мөрмөртөөсөн гурван одоо сайхан дархинд зарлуулаад байна. Ам хүзүүн дээр нь Монгол төрийн хөлзөнгөд наадам айргийн уралдуулсан Дундгой аймгийн Хулц сумын Монгол улсын хамгийн залуу алдарт яаж баяр сайхны лав хүчрийн хонгор халдсан маргаад ирсэн байгаа. За Ховд аймгийн Цэцэг сумын Монгол улсын алдарт яаж хүний говьяа дамж Начингин Баасан жив хурдан бормор одоо айргийн урав дээр байгаа. Айргийн дөрөв дээр Дундгой аймгийн Хулц сумын аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хурдан хүрмөр одоо гараад ирсэн байгаа. За Жаргал сайхны Эрдэнэ төгсөө яачиг бол одоо говийнхан гөөгөө гэдэг нэрээр нандахгүй сайн мэднэ. Хурдан хүрмөртэй хөдөлмөрч нэгэн залуу вэ. За ингээ хүрмөр бол одоо аргагүй хурдан гэдгээ баталж өнөөдрийн энэ говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдааны айргийн дөрөв дээр гараад ирсэн байгаа. Дундгой аймгийнхан бэрзэнгээл наадам дөрүүлчихэд Давхар ягаар уралдаж байгаа юм одоо хурдан мөрөө Монгол улсын алдарт яаж баяр сайхны одоо унган атуу байгаа. Бандайгийн бэр сайхан гэж хилтэй жонжин намгатай хурдан атуунууд нь халахын наадмын дэвжэн дээр одоо хаанч одоо очсон айрыг дөрөнд уралдаж байгаа сайн атуутай сайн уяж хүн байгаа. За ингээ унган хоёр их насны мөр нь одоо ингээ говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн дөрөвдөн мөрөн дээр гараад ирсэн хонгор халдсан мөр нөтөлж эхэллээ. За гөөгөөгийн хөрмөр бол одоо ер нь одоо багасаа хурдлсан л да. Соёлын усан бол одоо онцгой хурдан батлагдсан ийм одоо хурдан мөр байгаа. Соёлын өрөө аймгийнхаа наадам дөрүүлээд Эрдэнэ сумын наадам дөрүүлээ уяжтын холбооны 20 жилийн ойд очиж одоо ам үзүүнд хурдалж байлаа. 6 настай хавчигмар говийн бүсэд ам үзүүлээд 7 тойтой одоо говийн бүсэд дөрүүлсэн. За Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын мандаа дайти хүүгэн мэрэгийн Дөрвөлжин намгатай хурдан Зээрдмэр одоо орж ирсэн уршиллаа. За Зээрдмэр ер нь одоо өнөөдрийн наадамд одоо цугуухан уршлаад байгаа давхлан догтчихсан байгаа. За аргагүй одоо буйртай хурдан атвал да 20
42 номертой мөрдсөн саардмар өнөөдрийн нааданд одоо тархин сайхан уралцаар хагаад үзүүрийн хөдөлмөрнөөс одоо жоохон үлдчих шиг боллоо. За саардмар одоо хоолойхон одоо жоохон багтаахан байсан болоо да. Говийн одоо айхтар бөхчм халуун наран дээр бол одоо хоолтойхон мөрөл одоо ер нь хоолны бираар төрж уралдаг ийм одоо өнгөтэй баг шиг байна. За алдраг ихэнсний мөрдийн уралдаан бол одоо үнэхээр хүнд уралдаан болж байна. Дорноо аймгийн Их эзэн Монгол улсын алдарт туяа Нутмгийн нэргэн гэрэл таксны одоо ачхөө Төмөр Баатарын ууган бэрийн хурдан буурдмар орж ирж байгаа шиг байна. Хөвсгөл аймгийн Зүтгэл эзэн аймгийн алдарт туяа Гончиг Батын Батболтын хурдан буурдмар мөн одоо ороод ирсэн уршилж байгаа. За өнгөн дээр нь бол одоо Дорноо аймгийн Улаанбаатар сумын яаж Ажигийн Батболтын хурдан буурмар орж ирсэн уршилж байгааг үзэгчтэй хахан харж байна. За хоёр сайхан бүгээмэр өнөөдрийн нааданд 10-ын багцаагаар холбоотой уршилж байгааг үзэгчтэй хахан харж байна. За Гончиг Батын Батболтын буурдмар бол одоо засгийн газрын хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд 2 удаа харигчаад байгаа. Ийм одоо хурдмар Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бэр зингэл наадан мөн одоо дөрүүлж байсан. За Ховд аймгийн Дэрв сумын Монгол улсын дудмантай Төвдөнгийн Бацоочийн үе шурлуулж байгаа. Говьалтай аймгийн Баянгор аймгийн Хүрээмарал сумын аймгийн алдарт туяач Алтангэрлийн Батбаатарын хурдан саардмар орж иржээ. 14 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дөрүүлээд 15 онд улсын бэр зингэл нааданд харигч байсан. Дорн аймгийн Хөлбөмбөр сумын Төвдөнгийн Ирэх цогтын оногн одоо байгаа. Өнгөн дээр нь бол одоо Дорн аймгийн Их эзэн сумын Монгол улсын алдарт туяач Нутмгийн нэргэн гэрэл таксны ачхөө Төмөр Баатарын ууган бэрийн хурдан буурдмар орж ирсэн байна. За буурдмар бас л одоо нас 10 милиан гарсан ийм одоо авраг ухамар байгаа. Том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан. Ялангуяа бол одоо Дорн аймгийн Ихэд Сүхбаатар аймгийн Төвшин жирэ Хэнтийн галшаар гээд одоо 3 аймгийн залгаа сумдуудаар одоо том жижиг олон нааданд дөрүүлж харагдсан. Ийм одоо зартай хурдан дүмнэх. За Нутмгийн нэргэн гэрэл таксан бол одоо их насны мөрдийн үеэнд илүү дэнгэртэй даагны үеэнд давуу хиймэртэй уячаа гэж одоо нутгийн дүмэн бол одоо ярьдаг байлаа. За Монгол улсын намдаа байж Үлзий Өтгөн Баатарын хурдан саардмар өнөөдрийн нааданд гарсан цагаас их сайхан дархин дурлаа. Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын намдаа байж Дайти хүүгийн мэрэгийн хурдан зэрдмэр энэ одоо гарч ирсэн байгаа. За хөтлөөд үсэн сэнгээгийн Мянзургийн хурдан ярмар шогшжээ. За үнэхээр одоо мөрдийн тамирыг шалгасан, хүч шогсон ийм одоо уралдаан болж байгаа. 3 дээр бол одоо Монгол улсын алдарт туяач Начингийн Баасан жив хурдан маргарч ирсэн. Монгол улсын хүний гавьяа дэмж Хөдөлмөрийн Баатар зүрхний хэмээн алдарсан алтан гэртэй сайхан буурал уяач Монгол улсын алдарт туяач мэг эрхэм сайхан алдрын зэрэг дүрцэн. Монгол улсын Хөдөлмөрийн Баатар хүний гавьяа дэмж бол одоо Монгол улсад тун зөөхөн байдаг. Мөн одоо энэ Хинтээ аймгийн Банимын сумын Мие гомбын хамбаг гэж бас одоо Хөдөлмөрийн Баатар хүний гавьяа дэмж байдаг баха. За түүний нөгөөх нь бол одоо Начингийн Баасан жив эмчин байгаа юм. За ингээд өнгөн дээр юм бол одоо дуухуур ариг наригын өлгөө Дундгой аймгийн Хулцмын Монгол улсын алдарт туяач Мандайгийн бэр сайхны унган намагтай хоёр их насны мэр гарч ирсэн байна. 15 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан яг ингэж одоо зохион байгуулагдаж байсан. Өмнө аймгийн цогцын сумын зохион байгуулагдахад за хонгор холдсон мөр нь одоо дөрүүлээд хүрэн мөр намын үзүүнд хурдалж байсан байгаа юм. За өржин жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан давтагчийг одоо байг газаргүй одоо явчлаа. За хонгор холдсон мөр одоо улсын хөр зингэл нааданд одоо хайрагчаа давхар гараж уралдаж байгаа. Хүрэн мөр нь Дундгой аймгийн бэр зингэл нааданд дөрүүлж давхар мөн одоо уралдаж байгаа. За ингээд нэг айлын унган атуу ижил тамхтай нэг зэлний хоёр атуу одоо ингэж говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо хоёр дахь удаагаан гарч ирж байна. Нэг айлын унган нэг зэлний хоёр атуу говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд одоо холбож тарлж байгааг одоо хоёр дахь удаагаан хардаг бид бүхэн бас одоо хувьтай улсууд юм. За ингээд өнгөний гурав мөрөөний нааданд хөтлөх гинэ. За ингээд өнгөний хоёр мөр нь бол одоо хоёулаа Монгол улсын алдарт туяач Мандайгийн бэр сайхны унган атуунууд байгаа. Арын одоо буурал мөр одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын аймгийн алдарт туяач Цэвэгжив янган атуу их хурдруулдаанд одоо хурдан богомрон аман үзүүнд дурдуулж байсан Цэвэгжив уяачийг бол одоо үзэгчтэй авах мэднэ. За бормор бол одоо их холоос ирсэндээ Говьалтай аймгийн хөгөмөр цум газрын хол усны уртыг туулан байж говийн дэнгэр дээр алтан досонгор гэж айргийн урд дээр гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй авах нарж байна. За Ховд аймгийн Цэцэг сумын Монгол улсын алдарт туяач Начингийн Баасан жив эмчи одоо хурдан бурмар айргийн урд дээр огоод Дундгой аймгийн Хулц сумын Монгол улсын хамгийн залуу алдарт туяач Баяр сайхны давгүйчлийн хурдан хонгор алдсан мөр өнгөн дээр мөн одоо Дундгой аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт туяач Мандайгийн бэр сайхны унган атуу Хулц сумын аймгийн алдарт туяач Жаргал сайхны Эрдэнэ төгсгийн хурдан өрөмөр аман хүзүүн дээр одоо гараад ирсэн. За араас одоо бурмарыг ахиа залгууллаа. За ингээд хилтэй жонжин намхтай хүрмөр хонгор алдсан мөр хоёр дээр бурмарыг одоо ахиа залгуулсан. За хүрмөр нь одоо хожуулж эхэллээ. 16 онд Өмнө аймгийн цогцын сумын зохион байгуулагдсан говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хүрнэн хөдөлсөөр угаад одоо хонгор алдсан яг үзүүр дээр дайрж хонгор алдсан мөрөнд дөрүүлээд хүрэн мөр нь одоо аман үзүүнд урдаж байсан юм байгаа юм. За тэр уралдаан одоо давтагчийг ер нь байх газаргүй болжээ. За хонгор алдсан мөрж одоо ер нь хааж болохгүй хурдан байгаа мөр байна. За энэ бол одоо харахгүй хурдан мөр Дундгой аймгийн Хулц сумын Батчулууны Мөнгөд гэдэг хүний одоо унган ихтэй. За Мандайгийн бэр сайхан алдартын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хоёр дөрүүлсэн хурдан хөрөнгө азарганы төл одоо ийм одоо хурдан сайхан дүмнэх. Хоёулан бол одоо нэг эзэгтэй нэг айлын одоо унган атууны дүм байгаа юм. За хонгор алдсан мөрийг бол одоо тэр Батчулууны Мөнгөдийн хурдан хуул азаргаан 2008 онд Дундгой аймгийн бэр зингэл нааданд Мандайгийн бэр сайхны бол тав хүчээр алдарт одоо уйж аймгийнхаа нааданд аман хүзүүнд хурдлуулахад нь Мөнгөд уяачууд одоо энэ хонгор алдсан мөрийн эхийг нь одоо дааг байхад нь бэлгэн дүгж байсан дүүхтэй юм байна лээ. За тэр одоо хул даагыг бол
хурдан хүрэн газарганда хураад агснаар энэ одоо халахын хурдан нүмнийг хонгор халдсанмар гарсан дөгтэй. За бас чуулаагүй одоо хонгор халдсанмарыг ихийхэн гидсэн байхад нь өмнө аймгийн цогц төсвийн сумын аймгийн алдарт үеж Бодбаатар гэдэг залууд бол одоо хужаа мэцэнклэр одоо 8 ялцгаж байсан дүүхтэй гэдэг юм байна да. За аргагүй одоо хурданмар бол одоо эснийн ол төрдөг. За хурданмар бол одоо хүсэл заяадгүй онод заяадгаа гэдгийг одоо энэ хонгор халдсанмар одоо халахын наадмын нэвчээр харуулж байна. За ингээд нэг айлын онгон хилтэй жонжин намагтай 2 сайхан их насны мөр одоо говийн өмсөй хурданмарын уралдаанд холбот таралж байгаа нь одоо 2 дахь тохиолдол юм аа. Энэ хоёр мөр бол одоо 16 оны говийн өмсөй хурданмарын уралдаанд яг үзүүр дээр одоо ингэж холбот таралж байна. За ингээ 2 жилийн ардаар ахиад одоо энэ говийн догшин үеийн өдөртийн ойд одоо үзүүр дээр одоо хонгор халдсанмарыг хөтлөгсөн. За ингээ Монгол төрийн хөрцөнгөл наатан өнөөж хайргийн урал урталсан Дунд аймгийн хол сумын Монгол улсын алдарт үеж баяр сайхны лав гочтой хурдан хонгор халдсанмар. За энэ одоо говийн их түүхтийн барьцангал наатанд үзүүр дээр харанзал ухаад осноо сугарч агсар төрүүлж байгаа торгон мөчийг үзэгчтэй охин харж байна. За харахгүй хурдан их насны мөр гэдэг өнөөдрийн наатан дахин нэг одоо сайхан баталлаа. Дунд аймгийн хол сумын аймгийн алдарт үеж жаргал сайхны эрдэнэ төгсөй хурдан хөрмөр бас л одоо авраг атуу гэдэг ахиад батаж засгийн газрын мөсийн уралдааны одоо 5 дахь хайраг дөрүүгээ хүртлээ. За 178 номертой ямарцсан Ховд аймгийн цэцэг сумын Монгол улсын алдарт үеж Начингийн маасан жив хурдан морморыг Говьалтай аймгийн хөгмөр сумын аймгийн алдарт үеж Ямбалын инх сайхан уйж урдлуулан хайргийн урал уртлууллаа. За хайргийн дөрүүд бол одоо Говьалтай аймгийн Ховд аймгийн дөрөв сумын Монгол улсын тодмалтай уяаж Төвдөнгийн Батцойчийн уйж урдлуулсан Баян онгор аймгийн хүрээ марал сумын Алтан гэрлийн Батбаатарын хурдан саарлмар хурдлаа. Улсын нааданд харигдсан бүсэд дөрүүлсэнмөр. За Монгол улсын мандаа уяаж Дайди хөгөн мирагийн хурдан зайлмар аргагүй бүртэй гэдэг юм баталж өнөөдрийн нааданд хайргийн давтурдалаа. Өнөө жил Дүнжин гарагт харагдаад улсад харагдаад бүсэд харагдаад ингээд 2018 оны шилдэг их насны мөр болох нь одоо тодорхой боллоо. За Монгол улсын алдарт уяаж Ловтомгийн нэрэн редакцны ачгүй Төмөрбаатарын Ууган баатарын хурдан бууралмар одоо арайхан хариг житлгөө 6 дордоллаа. Өвөө аавынхаа нарыг их говийн дэнгэрд орж одоо гаргахыг тунд өглөөд өгөө. Би Говьалтай аймгийн хөгмөр сумын харьяат аймгийн алдарт Шингис сайхад хүн байна уу. Энэ бормор бол Сүхбаатар аймгийн Асгат сумын Сэвгжүү гэдэг нь одоо соёорлондоо Говьалтай аймагт болсон баруун бүсийн найзанд аман хүз орж ирсэн. Нодны хавчигмөр увсын данч 8-аар орсон. Энэ жил тэгээд сайхан уралдаж 3-оор орлоо. Энэ бол Ховд аймгийн цэцэг сумын хүний гавьд Чөлмөрийн Баатар Баасан Жимчи мөр бид уйдаг хүн бийцэн уйдаг хүн бий байгаа. Өнөөдөр ноёотын наадамд ирж амаа зүгээр оролцсон маш их баяртай байна. Урдамх амжилттай зэрэг хэрэгтэй. Миний хөрөмөрч нодны говийн өмсийн төрөх холбооны 22 жилийн өн төрөв. Улс улсын наадмаас 2 3 дахь хайрга өртөж байна. Би Баян онгор аймгийн хөрөмөр улсын аймгийн алдарт уяаж Алтан гэрлийн Батбаатар. Миний саарал мөр болохоор Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын Төвдөнгийн инх цогтой унгаа одоо. Тэгээд энэ жил давхар уяагаараа улсад оролдоод бүсэд харигдлаа. Улсад уч гаргаал ирсэндээ тэг жоох уяа дотоос юм л. Бүсийн нэг төрөө улсын айргийн 5. Ингээ бүсийн 2 дахь айрыг авлаа да. За сайхан надаа. За миний хонгор алзамар гордноо хатаж говийнхоо хотогтой ойд сайхан дөрүүллээ. Тэгт нэг эцгийн 2 мөр түрүү хамаа зүгээр төгсөн тойлох баяртай байна. За миний алзамар одоо соёолон бол улсын баяр нааданд айргийн 4 дахь код холбооны 20 жил говь шанхтай хамаа үзүүдэд 56 настай мөр говийнхоо ус төрүүлээд 7 настай мөр өнгөрсөн жил өнжөөд 8 настай мөр тэрийнхээ нааданд айргийн 3-аар дахь код тэгт говийнхоо ус төрүүллээ да. Баярлалаа. Нийт наадамчтай баярын мэнд хүргэе. Хөрмөр улсын наадамд 4-өр давхичаад ирээд одоо энэ тавлаа. Тэ. Өөр чин жоохоо 12 цаг үед үер буугаад бидний хонж исэн газар өвдгөөр татсан усан тоос хоомуутай. Тэгээд жоохоо эвгүй гортод яах вэ гэдэг сурцаараа ирээд тавлж байна да. Сайхан байна. Айргийн тамир орж ирж байна. Их насны мөргийн хурдан хөрмөгийн уралдааныг Дунд аймгийн цэцэг сумын уяаж Хангочрын хонгор хатан магнаж Монгол мөрний ичид хурд хүчийг гайлуулж байна. Аман бүзүүр Дунд аймгийн цэцэг сумын уяаж эрдэнэ төгсгөл нарийн эрдэм ухаан суралцж яваа Монголын их ухааны үргэлжлэлд болсон эрдэнэ уяажтад баяр хүргэе. Лашагныг их
За инхо говийн тавдугаар төгсний энэ удаа дурдуутын дандан гарагчаагийн мэндэлсний 215 жилийн Дорнов аймаг гүйцэтгэн байгуулагчны 87 жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан өмнө Экодын алдар цолыг дуудаж шагналыг гардуулан хөгж өргөж байна. Дундгой аймгийн хулсмын Монгол улсын хамгийн залуу алдарт байж баяр сайхны дагуучаар өөрийн унган хэлтэй жонжин намхтай хурдан хонгор халдсан мөрөө Монгол төрийнхөө гэрцэнгэл наатан дайрагдуулчаа сахгурыгаар их говийн дэнгэр дор одоо магнайтан доосгүй хурдлууллаа. За ингээд шагналыг бол одоо улсын хурлын эрхэм гишүүн Борхуугийн дэлгэр сайхан одоо гартуулан өгж өргөж байна. За хонгор алдсан мөр одоо соёлын мөрийн улсын наатан харагдаад говь шинхад харагдаад уяашны холбооны 20 жилийн мөн одоо харагдсан 6 настай авчиг мөр говийн бүсэд төрүүлээд 7-той өнжөөд өнөө жил 8 настай мөр бол одоо улсын хөрцөнгөд наатан харагдаад говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүллээ. За мөн одоо Монгол улсын алдарт байж Бандагийн баяр сайхны унаган адуу Дундгой аймгийн хулцмын аймгийн алдарт байж Жаргал сайхны эрдэнэ төсвийн хурдан хүрмөр одоо ам үзүүн дурталаа. Өнгөрсөн жил одоо говийн бүсэд төрүүлээд уяашны холбооны 22 жилийн мөн одоо төрүүлсэн. За соёлын мөрөө уяашны холбооны наатан мөн одоо харагдаж байлаа. За мөн одоо ачиг 6 настай мөр говийн бүсэд ам үзүүлсэн. Өнөө жил одоо ахаад ам үзүүн дурталаа. За хайргийн урд бол одоо Ховд аймгийн Дэтгэн сумын өвгөөл Монгол улсын хөдөлмөрийн баатар хүний гавьяа дэмж Монгол улсын алдарт байж Начингийн Баасан живийн хурдан Борморыг аймгийн алдарт байж Говьалтай аймгийн хөгмөр сумын Чамбалын ингэс сайхан үеж урдлууллаа. Хайргийн дөрөвд бол одоо Монгол улсын Тодмонлай Төвдөнгийн Бацаа үеж урдлуулсан Баян хонгор аймгийн хүрээ марал сумын Алтан гэрлийн Бацаа одоо хурдан заармар урдлууллаа. Хайргийн давд одоо Монгол улсын Мандай байж Түмэн дэлгэрийн их хүрээ үеж урдлуулсан Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын Мандай байж Дайти хөгөн мэрээгийн хурдан дээрдмэр одоо тусдас урдалж за уйсан эдэн унсан гуйгаад наадамчин олноон баясгалаа. За ингээд их насны мөрдийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан жандас өмнө Экодын алдар цолыг дуудаж шагналыг гардуулан хөгж баяр хүргэлээ. Томны их интернет дэлхийн номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Oishi брэндийн ухаалаг чанарч бэлгэлээ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall 35 Талын цэцэгсээс таны ярьсан Bosch брэнд. Сэргэх цаг G7. Жирма. Хөөе. Жирма гинүү? Би чамтай амжилт нэг зүйл ярих гэсэн. Чиний надад хэлсэн аялын санал их таалагдсан шүү. Хөөе. Аялын гинүү? Чиманах залгаарай.
Хөгшин авах юм бол битгий яраарай. Шууд тасалж. Сэрэч. Юу вэ? Сэрэч. Хэмбэ? Би дарцаагаад байж байна. Хэн байх гэж? Сэлмата та хөгжилтэй аялах нь те? Би чамаагаа баярлуулах гээд чамдаа гинтийн бэлэг барих гээд аяллаа плег захиалчихсан байсан байхгүй юу? Бээжин, Шанхай, Утайгумбан, Хайнан, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Тайланд, Манжуур, Итгэл гам зэрэг газруудаар тогтмол аялуулж байна. Таны аяллаа Итгэл дан хөгжилтэй аялал компани. Өглөө эртгөө очиж хөгжилтэй аяллаасаа билет аваарай. Төмөр хүлэгтнүүдийн тулаа. Төмөр хүлэгтнүүдийн тулаан болно. Төмөр хүлэгтнүүдийн тулаан. Төмөр хүлэгтнүүдийн тулаанд та бэлнэ үү? Амин зөвтөөгээрэн алга заншлан юрөөсөн аривн цацал өргөхтөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь Урн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үед орших бэлгүүн дээд соёл минь оо. Монгол түмний өв уламжлал түүх соёлыг түмэнд түгээх нүүдэлчин Монгол наадам. За мөн одоо 6 настай амар говийн бүсэд аман үзүүлсэн өнөө жил одоо ахаад аман үзүүн дурталдаа. За хайргийн урдууд одоо Ховд аймгийн Цэцэг сумын хөвгүүд Монгол улсын хөдөлмөрийн баатар хүний гавьяа дамж Монгол улсын алдарт яаж Начингийн баасан живийн хурдан борморыг аймгийн алдарт яаж Говьалтай аймгийн хөгмөр сумын Чамбалын инх сайхан үеж урдлууллаа. Хайргийн дөрвүүд одоо Монгол улсын Тодмонлай Төвдөнгийн Батцооч үеж урдлуулсан Баян хонгор аймгийн Хүрээ марал сумын Алтан гэрлийн Батбаатарын хурдан заармар урдлууллаа. Хайргийн давд одоо Монгол улсын Мандавай Түмэн дэлгэрийн их үерийн үеж урдлуулсан Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын Мандавай Дайти хөгийн мэрээгийн хурдан зээлмэр одоо тус урдалж за уйсан эзэн унсан гуйгаад наадамчин олноон баясгалаа. За ингээд их насны мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан шандас төмний хүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан хөгж баяр хүргэлээ. Төмний их энтертайнмент үзүүлж байна. Сэрүүндэн жил халахын админ синхрогдо хотлыг басгаж эхлэлэхөө зургийн шиг хурдан гүдгүүдүүдэ холбон доктон зүнний талыг сэрэлэхөө усан хүүхдийн ононар уяаш түмний магнатины зүгшил хийц шүүчлаадаахөө тогтож ятсан хурдан гүдгүүд тоосон дундаа сууран гарах тодод идэгтэй үсгэдэндэгөө гинго түррө магна хурдан дэт түм гүдгүүд цайлан гаралаа За Монголын мөргөн спорт уяачны холбооны санал хаашхын дагуу засгийн газрын шийдвэрээр Дорногов аймаг зохион байгуулагдаж буй говийн төвчний үеийн өтөд улдуудын дандан арилжаагийн мэдмийг хийсний 215 жилийн Дорногов аймаг үүсгэн байгуулагдсны 87 жил засгийн газрын говийн төсвийн хурдан мөрдийн уралдаан хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй агуун дөрж байна. За хязгаарлан насны мөрдийн уралдаанд газар цугларсан 200 орчим хурдан хүрээнүүд одоо бүртгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй агуун харж байна. За ингээд Дорногов аймагт өнөө жил одоо бас
Хорвоо элбэгтэй газрын гарт одоо сайхантай байгаа. Ингээд газрын олон сайхан уяачаад Эрдэнэ дурдангур тулгамртайгаа өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр энэ хоёрс ингээд наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд газрын хурдан янд 200 орчим хурдан бүрээнүүд одоо бүртгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн. Мандайлагчийн ард яваадгаа улаан хавцтай үхэтэй захан хэрвээ одоо дааган насндан засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан. Өнгөрсөн жил шүтлэн үрээ зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурталсан Говьалтай аймгийн халуун сумын Монгол улсын дод малтай Туанжуын гандамрын хурдан хэрвээ байгаа харагдлаа. Энэ наадад одоо шар утастай үгэдээ цээжнэтэй сархан хэрвээ хэдэн хоногийн өмнө одоо Хинтээ аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнөрс ингээд наадан түрүү мөгнөд хурдалжаад ирсэн Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж Готов дуржин улам бэрийн хурдан хэрвээ одоо марцсан байгаа харагдаж байна. За Монгол улсын мантай дааган зэндээ говьян дээрээс марцсан буур дүрээ зэрдээ хоёр одоо мөн одоо дэлгэснээр харагдаж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За ингээд говийн догшны утга тултуутын зэндан гарвчаагийн мэндэлсний 215 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан үнэхээр өргөн дэлгэр одоо зайхан зохион байгуулагдаж байна. За данзан гарвчаа утгад бол одоо 9 настайдан говийн догшны утгын 5 дугаар дүрд бол одоо өргөнжүүлэгдсэн ийм одоо дүүхтэй байдаг. За тэрээр бол одоо яруу найрагч, ая зохиогч, жүжигчин зохиогч, хөгжмийн зохиогч, найруулагч, зураач гэдэг одоо талбарын авьяастай ийм одоо хүн байсан гэдгээ. Архийг бол одоо сархад болгон хүрддэг одоо аршин болгон хүрддэг ийм одоо иж хиттэй өвдөстэй хүн бол одоо говийн догшны уяадаг тултуутын данзан гарвчаа байсан гэж одоо түүхэн сударт бол одоо тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Түшээтгэн аймгийн Гомиргэн вангийн хөшөө буюу Дорноо аймгийн одоо хөвсгөл өргөн сумдын нутагт бол одоо ядуугаар тултуутын ганцхүү одоо мэндэлсэн гэдгээ. За хоржидоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Хамгийн наадлаар нь Дорноо аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай. Дөржрүүн мэр сайхны хурдан зээрдрүү бол одоо өшөөлөд гарч байгааг үзэгчтэй хаан гарч байна. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд газраас өвдөрсөн 100 хурдан шандаас төмөн нөхөд зурхай дээрээс зэрэг сайхан хэрэгэн ийхүү гандар өмнө дураа гараагаад өнгөртөн өнөөдрийг хүрсэн ингээд наатан алтан доосон өргөж байгааг үзэгчтэй хаан гарч байгаа. Дорноо аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай. Дөржрүүн мэр сайхны хурдан хүрэн үрээ бол одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уушаалж байгаа. Хан Хинтээ аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнөрс ингээд наатан түрүү мөнгөд дурдсан Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж Готов дуржин улам бэрийн хурдан хэрвээ айргийн гурав дээр гараад ирсэн уушаалж байгааг үзэгчтэй хаан гарч байна. Айргийн нав дээр гараад ирсэн сайхан хул үрээ бол одоо Төв аймгийн Баян сумын Монгол улсын мантай Дондгийн оюун бэлэг агсны Батамгалангийн хурдан хул үрээ гараад ирсэн байна. Одоо 3 руу ороод ирсэн байгаа харагдаж байна. Дөрөв дөрөв бодгоо хонгор халдан үрээ бол одоо Дорноо аймгийн сайн шанцмын яаж Батүлжийн төгс очрын хурдан хонгор халдан үрээ мөн гараад ирсэн уушаалж байгааг үзэгчтэй хаан гарч байна. Өнөө жилийн төрийн хурц ингээд нааданд айрагдсан. За Говьалтай аймгийн дэлгэр сумын яаж Зоригт Баатарын шижир хотын хурдан бор үрээ одоо хийн дээр гараад ирсэн уушаалаа. Энэ бол одоо Дорноо аймгийн хөлбөмбөр бүр сумын Үлзий утгийн манлай галбар гэдэг залуугийн унаган адуу байгаа. Дундуу аймгийн дэрэн сумын аймгийн алдарт яаж Гүр улсын Батэрдэн одоо уяа залуугийн дараалж байгаа. Тод улаан шарвцтай үгэтэй азарган хэрвээ одоо нэг гараад ирсэн цагаан утастай үгэтэй дөржрүүн мэр сайхны хурдан дээр дүрэний цаа талд нь өрчлөөд байна. За тэр бол одоо Ховсмөр аймгийн Баян сумын аймгийн алдарт яаж Батнасангийн нэмзрэнгийн өчрдүүлж байгаа. Дундуу аймгийн Үлзий сумын яаж Батсүрийн Батбэрийн хурдан хэрвээ одоо гараад ирсэн байна. Түүнийх нь ардал дээр ногоон овцтой үгэтэй сайхан зээлдрээ гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Төв аймгийн Баян сумын Монгол улсын додмонтой байж Дэсрэнгийн от гэрлийн хүү Эренцэн жүгтрийн хурдан хүрэн үрээ мөн одоо гараад ирсэн тархитуухан уралдаж байгааг одоо үзэгчтэй хаан гарч байна. За тасарсан хэдэн үрээний хамгийн ардалт нь бол одоо Говьалтай аймгийн дэлгэр сумын яаж Зоригт Баатарын шижир хотын хурдан бор үрээ гарч ирсэн. Өнгөрсөн жил одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлээд өнөө жил одоо Монгол төрийн хурц ингээд нааданд айргийн дөрөв турталсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Готов дуржин улам бэрийн хурдан хэрвээ одоо гарч өдөлсөн бол Төв аймгийн Баян сумын Монгол улсын мантай Дондгийн оюун бэлэг агсны Батамгалангийн хурдан үлрээ төрийнхөө хөрсөнгөл нааданд тархин дуруулаад өсөн одоо хурдан үрээ өнөөдөр ингээд аман хүзүүн дээр гараад ирсэн бол зөв талаар нь одоо өшөө өлгөөд өнгөн дээр нь сайхан гарч ирлээ. Айргийн гурав дээр Дорноо аймгийн Улаанбаатар сумын дөржрүүн мэр сайхны хурдан дээр гараад ирсэн байгаа. За айргийн дөрөв дээр бол одоо Дорноо аймгийн дэрэн сумын аймгийн алдарт яаж Гүр улсын Батэрдний хөвж хурдуулж байгаа. Говьалтай аймгийн дэлгэр сумын Зоригт Баатарын шижир хотын хурдан мөрөөр гарч ирсэн бол хамгийн наадаар нь Дорноо аймгийн сайн шанцмын яаж Батүлжийн төгс очрын хурдан хонгор халдсан үрээ одоо гараад ирсэн уушаалж байгааг үзэгчтэй хаан гарлаа. Ари хитэн үрээний өнгөн дээр мөн одоо дөржрүүн мэр сайхны хурдан зээрдрээ одоо гараад ирсэн болтой байна. За ингээд арын үрээнүүдийг үзэгчтэй хаанд ахаас хаан харуулъя. Өргөн аймгийн Баян улсын аймгийн алдарт бай төмөр өргөн ганцргийн хөвжөрлүүлж байгаа. Баяр билгийн хурдан харуу мөн одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд арын үрээнүүд нь одоо эрсдэйхэн байгаа. Дорноо аймгийн үүсгэн байгуулагдсны 87 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан говийн догшны уян утга дулдуутын нэн гарвчаагийн мэлмиг гээсний 215 жилийн одоо хамтдагхан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнөөдрийг хүрсэн ингээд наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан хамгийн ардалт нь өнгөрсөн жил одоо аймгийн барьсан ингээд наадам түрүү мөгнөд урдсан Дорноо аймгийн дэлгэр сумын Надимдин гэрдэн наадмын хурдан зээрдрээ байгаа харагдлаа. За ингээд дундхан бүрэн дээр яваад байгаа өрөөнүүдийг одоо харуулад тун утгагүй үзүрийн өрөөнүүдийг ахаас хаан харуулнаа. Хийн дээр гараад ирсэн цэнхэр хүмүүстээ үгэдээ хэрвээ бол одоо Төв аймгийн Баян сумын уяаж дөржийн нутаг доогийн хурдан хэр алдсан үрээ өнөө жил одоо Баян сумынхаа барьсан ингээд наадам түрүү мөгнөд урдчаад ирсэн
хийн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Мөнхөн сумын бэр зингэл наатан түрүү мөнгөний дурдсан Батцэцгийн зөндөө хурдан хэрвээ хамгийн ардалд одоо ари хитэн үрээнийх нь өнгөн дээр гарч ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харлаа. Энэ хитэн бөө үрээнийх нь өнгөн дээр өнгөрсөн жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүүлж ирээ тогны гадуур орж ирсэн Улс сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лагуучрын хурдан хөрөнгөрөө байна. За Төв аймгийн Баян зөв сумын Доржин нацгдоогийн хурдан хээр халдсан үрээ одоо цаатлаар цэнгэр өмөдөө өгөхтэй урьдчилаад байгааг үзэгч та бүхэн бол одоо талдан харж байна. Монгол улсын 2 номерын алдарт байж Батын нэр удрахын аж ахуй аав нь одоо 1978 оны улсын хөрөнгөнд наадан хязгаарлан дөрүүл гэж байлаа. За энэ эдэн үрээний хамгийн наадалт нь одоо синхронлог өвчтэй өгөхтэй хөрөнгөрөө бол одоо Дунган аймгийн Хул сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лагуучрын хурдан хөрөнгөрөө бараан өвчтэй өгөхтэй сайхан буур дүрээ гараад ирсэн Төв аймгийн Зэрэглэн сумын яш Нацаг дөржин Түзнагийн хурдан буур дүрээ гараад ирсэн байна. Чирнэлийн өвчтэй өгөхтэй сайхан харуура гараад ирсэн Өрөн аймгийн Хужир сумын Баяр үлгийн хурдан харуура мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дорнов аймгийн Дэлгэрэг сумын аймгийн алдарт байж Шарвын төвшингийн хурдан харуура цагаан өвчтэй өгөхтэй Ховдын нэргүүгийн хурдан буур дүрээ мөн одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. Ховд аймгийн Дууд сумын яж Жамсран зүрэнгийн нэргүй хурдан буур дүрээ Монгол улсын мандаа Цэрэн дэштийн Цэндэ юу одоо уясалгыг даруулж байгаа. Гарын хитэн үрээнийх нь өнгөн дээр Төв аймгийн Борнор сумын аймгийн алдарт байж мөнгө төмрийн сайн заяагийн хурдан харуурын ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. За ингээ сангийн утган ботын хурдан дээр дээрээ ус одоо мордож ирсэн үзүүрийн хитэн үрээний одоо ардхан тал дээр гараад ирсэн уршилж байгааг одоо сая манай зүрхлачийн дуран дарлаа. Энэ хамгийн наадаар нь Монгол улсын дод мандаа Даштрчийн мөнгөтагийн уян дээрээс морцсон Ховд аймгийн Мянгат сумын уяж Загжийн мэд сайхны хурдан дээр дээрээ өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн Наран сумын мэр зингэл наадам түрүү мөнгөний дурдж ирсэн хурдан дээр дээрээ мөн одоо гараад ирсэн уршилж байна. Цэнхэр утастай өгөхтэй сайхан зэр дээрээ одоо энэ ари хитэн үрээний өнгөн дээр уршлаад байгаа. Энэ бол одоо Төв аймгийн Зэрэглэн сумын засаг дарга инх тайвны инквери хурдан дээр талцсан үрээ зэр дээрээ одоо гараад ирсэн байна. Энэ наадаар бараан утастай өгөхтэй сайхан зэр талцсан үрээ уршиллаа. Энэ бол одоо Домжийн уян бэлэг мандагийн одоо хүү за Батамгалангийн хурдан халдсан үрээ гараад ирсэн байна. Ар тал дээр нь цэгэр алдаг утастай өгөхтэй Дорнов аймгийн Дэлгэрэг сумын аймгийн алдарт байж Намжил дөржийн хурдан зэр дээрээ гарч ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харлаа. За тархин нуралдаад үүсэн Батөжийн төгсчрийн хурдан хонгор халдсан үрээ бол одоо жаахан хойшоолоо. Өнгөрсөн жилийн төрийн хөрөнгө зингэл наадан харагдаад говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Дунган аймгийн Хул сумын аймгийн алдарт байж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө өжөрлүүлдэг Дунган Эрдэнэлэн Донгорын сумын зүрэнгийн хурдан цагаан үрээ сая одоо хамгийн ард харагдаад өнгөрлөө. Дунган хурдны Монгол улсын алдарт байж Сосрын мөнгөтийн хурдан хараараа цагаан дэшнэтэй хамгийн наадаар нь тууллаа. За мөн одоо энэ дунд одоо сайхан зэр дээр хайргийн 3 дээр аман хүзүүн дээр нь одоо гараад ирсэн байна. Төв аймгийн Баян Жаргалан сумын Батөчрийн саран хүүгийн хурдан зэр дээр одоо гараад ирсэн байна. Өнгөн дээр нь цагаан дэшнэтэй сайхан хэрүүрээ бол одоо Дорнов аймгийн Эрдэнэ сумын байж Тоохорын ан үлзийн хурдан хэрүүрээ гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. За төрийн хөр зингэл наадан өнөө жил 8-д дурдсан Төв аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт бай Шарвын мөнгөн шигээ хурдан тавьдраа. Энэ үзүүрийн 3 үрээнийх нь одоо хамгийн ард талд гарч ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харлаа. Ари хитэн үрээнийх нь өнгөн дээр Дорнов аймгийн Хотготын хурд мөрөн спорт уясны холбооны нарийн бичгийн дараа Тоохорын ан үлзийн хурдан алтар руу гараад ирсэн байгаа. За мөн одоо Монгол улсын дод мандаа Туанжин гандмрын хурдан хэрвээ 3 үрээний дунд алдсан байна. Дунд аймгийн цагаан дээр сумын Батнасангийн рүүсрэнгийн хурдан хонгороо өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Өлзийн утгийн баасан Батбайхлын одоо унган адуу Төв аймгийн Дэлгэр хаан сумын Шарвын мөнгөн шигээ хурдан тавьдраа ард талд нь байгаа харагдлаа. Дунд аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт байж Готог дөржин улам бэрийн хурдан хэрвээ одоо энэ гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил говийн бүсэд одоо хайрагдсан хурдан дээр дөрөв соёлын насны мэрдийн уралдаанд 9 дурдсан. За Өлзийн утгийн Батбайхлын одоо унган адуу Хөвсгөл аймагт тэнцсэн энэ сайхан хурдан өмнөх бол одоо хоймор нутагт олон сайхан хурдан уралдаанд бол одоо төрүүлж аргижсэн зартай хурдан адуу Шарвын мөнгөн шигээ хурдан тавьдраа өнөө жилийн одоо төрийн хөр зингэл нааданд 8 дурдсан юм одоо хурдан сайхан өмнөх говийн догшны уян утагт их хоймор зингэл нааданд үзүүрийн хитэн үрээний ард талдаар гарч ирлээ. За өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн Баян сумын Монгол улсын мандаа Домдгийн уян бэлэг агсны юу Батамгалангийн хурдан уулуураа өдөлсөн хэвээрээ. Аман хүзүүн дээр Төв аймгийн Баян зөв сумын Монгол улсын дод мандаа Дастрэнгийн утгэрлийн юу Эренцэн жүгдрийн хурдан өрөнгөрөө гараад ирсэн Монгол улсын мандаа байж Дайти хүүгийн мэрэг шуухай хөрөнгө азаргааныхын төлөв юм байгаа юм. За үзүүрийн 3 үрээ өнөөдрийг хөр зингэл нааданд арийнхаа өрөөнүүдээс одоо нэлээд зэрэгхэн болсон байгааг үзэгч та бүхэн харж байна. За өнгөн дээр юм бол одоо Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт байж Доржүрийн бэр сайхны 2 зэр дөрөв одоо гарч сайхан өдөлсөн байгаа. Дунд аймгийн Дэрэн сумын байж Гүрөдрийн Батэрдны өжөрлүүлж байгаа. Говьалт аймгийн Дэлгэр сумын Зоригт Баатарын шижир хотын хурдан бороо бол одоо хайргийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа үзэгч та бүхэн харж байна. За энэ бороо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дөрүүлсэн өнөө жил улсын хэр зингэл нааданд хайрагдсан ийм одоо хурдан адуу байгаа. Цагаан мэндийн Буян Баатрын одоо унган эцэгтэй ийм одоо хурдан адуу юм байгаа юм. За Дорн аймгийн хөлбөмбөр бөр сумын Өлзийн утгийн мандаа галбар гэдэг залуугийн унган адуу өнгөрсөн жил одоо хөлбөмбөр бөр сумын юм зүрэнгийн Эрдэнэ агсан үеж одоо зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү магнад одоо хурдлуулж байлаа. Энэ борооны дээд өгшлийг нь одоо өг юм бол 1989 оны улсын хэр зингэл нааданд түрүү магнад урдалж байсан морин дөрвөлний сүм шигээ хурдан бор азганы одоо өгшил ордог ийм одоо зартай хурдан дүмнэхэ. За ингээд өнгөн дээр юм бол одоо Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай Доржүрийн мэр сайхны хурдан 2 дээр дөрөв бол одоо хоёулаа сайхан гарч хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За аргагүй
одоо алтан нутгийнхаа төвчөндөр зохион байгуулагдж говийнхаа хотогт их мэр зингэд наадмын хязгаарлан насны мөртийн уралдаанд дөржрүүн мэр сайхан уяж одоо 2 зэр дүрэгээ өнгөн дээр гаргаад ирсэн. Айргийн урав дээр өнөө жилийн одоо дөрөв их зингэд наадмын айргийн дөрөв дурталсан. Хойволтой аймгийн дэлгэр сумын Зоригт баатарын шижир хотын хурдан буруу гарч ирсэн бол Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр оюун бэлгийн Батамгалангийн хурдан хулраа гараад ирсэн байгаа. Од гэрлийн эрдэнэсэн жигдээ хурдан өрөн үрээ, Шарвын мөнгөн шигээ хурдан дэвтэр үрээ, Тугаанжуйн гандмөр тодмонлагийн хурдан хээр үрээ, мөн одоо бүрүүсрэнгийн одоо хурдан хонгор үрээ гэсэн ийм хэдэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин гарлаа. За арын үрээнүүдийг одоо үзэгчтэй охиндаа ахаа сайхан харуулад эргээд өнгөнийхөө үрээнүүдийг одоо тодхон сайхан харуулнаа. За оюун бүсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдааны нэг 20-ийн бүрэн дээр яваад өрөөнүүдийг одоо үзэгчтэй охиндаа сайхан харуулъя. За загжийн сайхны хурдан зээр дүрээ одоо харагдаад өнгөрлөө. Төв аймгийн баян зөвсмийн дөржийн нацаг доогийн хурдан хараалцсан үрээ хамгийн ард талд нь одоо урьшлаад байна. За нацаг доо яачиг бол одоо Монголыг мороор дойрсон мордон Монголын нацаг доо гэдгээр намдахгүй сайн мэднэ. За манай төмний их студийн одоо зурагlaаш нацаг доогийн хурдан хээр алдсан үрээ бол одоо сумынхан мэр зингэл наатан дөрүүлчихэд дахгүй говийн дөгшний өдөгтийн тэнгэр дээр алтан доосон өргөж 20-ийн бүрэн дээр гараад ирсэн бол Мөнгөн сумын аймгийн алдарт яаж Ядмын Баттүлцийн уйжруулж байгаа Бат цэцгийн дундын хурдан алтараараа энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь харагдаж байна. За наадалт нь одоо сайхан хонгор руу одоо гараад ирсэн уршиллаа. За одоо уршлаад үзүүрийнхээ өнөөдрийг одоо үзэгчтэй охиндаа сайхан харуулнаа. Орон аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж Шарвын их төвшингийн хурдан аруу хамгийн ард талд нь байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Төв санаагийн хурдан буурдураа мөн одоо гараад ирсэн уршлаад харагдаж байна. За тархин дурлаад өсөн нөгөө Баттүлцийн төгс учрын хурдан хонгор хадсан үрээ одоо жоохон ойшилчих шиг боллоо. Наадалт нь одоо зээжнээдээ сайхан зэр төрийн нэг одоо гараад ирсэн. За ингээд номер бол одоо төдийлэн харагдаж өгөхгүй байна. За энэ хэдэн үрээний дунд талд нь одоо сайхан алаг үрээ нэг одоо гараад ирсэн уршилж байгаа одоо үзэгчтэй охин гарч байна. За алаг үрээ бол одоо Өрөн аймгийн баян сумын аймгийн алдарт Погоо машин болтын хурдан алаг үрээ байна. Төв аймгийн Сэргэлэн сумын уяач инк тайвны инк үерийн хурдан зэр дүрийн одоо сумынхаа нааданд аяр гэсэн юм одоо хурдан үрээ байгаа. Инк тайвны инк үер уяач бол одоо Монгол улсын мандаа уяач дамнан өммийн дашгсны ач хүн юм байгаа юм. За мөн одоо Ховд аймгийн Мянгат сумын Загжвийн цэхний хурдан зэр дүрээ гараад ирсэн байна. За үзүүрийн үрээнүүдийн хоорондож мөн ч одоо сонирхолтой сайхан уралдаан болно. Арын үрээнүүд нь одоо тун жирүүхэн байгаа. Өрөн аймгийн Учир сумын Баяр үлгийн хурдан харуулаг төмөр үрийн ганцраг алдарт уйж урдуулж байгаа хамгийн заадалт нь байна. Өнгөрсөн жил аймаг төрүүлсэн Орон аймгийн дэлгэр сумын Надимдин Эрдэнэ баатарын хурдан дээр дүрээ ягаан хувцастай өгөхөд хамгийн ард талд нь одоо урьшлаад байгаа харагдж байна. Ховдын дуутын нэргэн хурдан буурдурыг дааган хөндөө мандаа уйж урдуулж байгаа мөн одоо гараад ирсэн урьшааллаа. За сайхан халтар үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин гарч байна. Энэ халтар үрээ бол одоо өнөөдрийн нааданд бас л одоо дээгүрхэн уралдах таамагтай байсан ийм одоо хурдан үрээ байгаа юм. Өрөн аймгийн Хар өрөн сумын яач Ёндон юна хурдан хээр үрээ. За ингээд энэ хэдэн үрээний донд одоо бараан хувцастай өгөхөдөө сайхан хээр үрээ гараад ирсэн бол дунд талд нь энэ Дорн аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт яач Хар хүүгийн Баатар хүүгийн хурдан зэр дүрээс одоо гараад ирсэн байна. Ховд аймгийн Дууд сумын аймгийн алдарт яач Самбуугийн нөмөр өчрийн хурдан хонгор руу одоо тархин дурлаад байсан сая харагдаад өнгөрлөө. Баяр сайхны лаг өчрийн хурдан хүрэн үрээ үйлдэж ичээ үзүүрийн хэдэн үрээн дээр одоо Төв аймгийн Морн урсмын яач Мөнх төмрийн сайн зэйгийн хурдан аруу дунд талд нь байна. Хамгийн ард талд нь Монгол улсын алдарт яач Вандагийн бэр сайхны хунаган адуу Дунд аймгийн Үлдээ сумын Батцүүрийн Батбаярын хурдан алтар мөн одоо гараад ирсэн Дундгуйн цагаан дэлгэрийн Готовдорчин улам бэрийн хурдан хэрвээ хамгийн ард талд нь байна. За ингээ Монгол улсын хамгийн залуу алдарт яач Баяр сайхны лав өчрийн хурдан Од хүрэн гэдэг үрээ бол одоо үйлдэж ирээд үн нэгэн үрээнийхээ өнгөн дээр сайхан гараад ирсэн байгаа. За ер нь одоо хөндлөн явчих гэдэг үрээн бол одоо өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлж ирээд одоо тогны гадуур орчихсан юм байгаа юм. За өнөөдрийн нааданд одоо дундхан бүрэн дээрээс одоо үе үеийн одоо үйлдэл дараалж өнгөнийхөө хэдэн үрээний одоо өнгөн дээр нь гарч ирээд байгаа. Энэ хэдэн бүрээнийх нь өнгөн дээр одоо жижигхэн зэвдүрээ гараад ирсэн Дорн аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж намжилж урдын хурдан хүрэн үрээ байна. Цаадалт нь одоо сайхан халтар үрээ гараад ирсэн Дорн аймгийн сайн чад сумын яаж Дорцсомын Батмөнгийн хурдан аруу үрээ байна. За хүрэн үрээ бол одоо нэг жоохон хөндлөн явчих гэдэг үрээ шиг байна та. Батцангал гэж одоо түрүүн хонгор алдсан бороо унж төрүүлсэн одоо хүү унж урдлуулж байгаа. За хүрэн үрээ бол одоо нэг ер нь одоо явах юм бол чигээрээ явах юм бол өнөөдрийн нааданд нэг тэр төнд хөдөлж мэдмээр одоо хөлтэй байгаа үрээ. Өнгөрсөн жил говийн бүсэд одоо төрүүлээ тугны гадуур орсон ийм одоо хурдан үрээ. За өнөөг одоо ах トゥ олон хурдан хүрнүүдийн одоо төрсөн дүү нэг нь одоо юм байгаамаа. Энэ хүрэн үрээ эцэг талдаан бол одоо Монгол улсын алдарт үеж Вандагийн бэр сайхны говьшингод хоёр төрүүлсэн хүрэн газар дээшэн бол одоо Жамбгийн хамтлагын хүрэн газар ороод мөн одоо Дорн аймгийн Далан жаргалан сумын Балжийн хүүгийн адуун зургийн өвшөлд ороод Хинтийн дарханд одоо дээд өгсөл нь хурж очдог. За мөн одоо ихтлийнхэн өгслийг одоо өөх юм бол эхийнх нь эцэг нь бол одоо Төв аймгийн Баян цагаан сумын Бавуушхан манган газар байсан гэж одоо өөрөө бол ярьд юм байгаа юм. За мөн одоо Вандагийн бэр сайхан алдартын унаган адуу Дунд аймгийн Үлдээ сумын уяач Батцүүрийн Батбаярын хурдан халтар үрээг одоо аймгийн алдарт яач Батнасангийн Нямзран уйж урдуулж байгаа. Өнгөрсөн жил одоо олон ном уралдаанд харагдаад ирүүлсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Намжил дөрчийн хурдан зэр дүрээнийх нь өнгөн дээр бол одоо Батчрын сарангуугийн хурдан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн байна. Хамгийн ард талд хангин 95 жилийн төрүүлсэн Готовдорчин улам бэрийн хурдан хээр үрээ байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Төв аймгийн Баян жаргалан сумын аймгийн алдарт яач Батчрын сарангуугийн хурдан зэр дүрээ одоо гараад ирсэн байгаа. Сарангуу яач бол одоо хурдан хээр алдсан мөрөө засгийн асрын бүсийн уралдаанд 3
дуу харагдуулсан өнгөрсөн жил одоо төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хязгаарлан үрээ харагдуулсан ийм одоо хүн байгаа. Аав нь одоо Батточир гэж одоо сайн уяж хүн байлаа. Хурдан хул азрахтай сайн уяж байсан гэж одоо нутгийн түмэн бол одоо ярьдаг. За энэ хэдэн үрээний хамгийн наадалт нь Төв аймгийн Мөрөн нур сумын мөнгө төмрийн сайн зээгийн хурдан хар үрээ одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харж байна. Хамгийн заадалт нь Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт байж хар хүүгийн Баатар хүүгийн хурдан зэр дүрээ. За мөн одоо сайхан халтар хэрвээ гараад ирсэн Дорнов аймгийн сайн шан сумын Дөрцөнбийн бат мөнгөний хурдан хар үрээ гараад ирсэн байгаа. За Монгол улсын тод мандаа байж Алтай инженерийн компани зэрэг Хатваасангийн Батртны хурдан хуулуурай. Энэ гурван үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршиж байна. Монгол улсын тод мандаа байж Батүрлийн Батулцын өчрдүүлж байгаа Говьалтай аймгийн Шаргал сумын Хатваасангийн Батртны хуулуурай. Шарвын мөнгөн шага хурдан тавьдруу хойшлоо. Өнгөрсөн жил төрийн нааданд харагдаад говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо харагдсан Сүхбаатар аймгийн Асгад сумын аймгийн алдарт бай Дугрын цог үеийн хонхон атуу Дундав аймгийн Хулц сумын аймгийн алдарт бай Жаргал сайхны Эрдэнэ төгсөө өжирдүүлдэг Донгорын сумын Ясрынгийн хурдан цагаан үрээ энэ одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харж байна. За цагаан үрээ бол одоо тасарсан арваад үрээний ардал дээр одоо сайхан гараад ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харж байна. Хязгаарлан насны мөрдийн уралдааныг хөдөлж уруулаад өссөн Төв аймгийн Баян сумын Монгол улсын мандаа бай Дондгийн оюун бэлэг агсны юу Батамгалангийн хурдан хуулуурай гараад ирсэн. Аавынхаа уяаны эрдмийг өвлөн авч одоо энэ зэрэг хурдан уртуулаг мөрдөн одоо хойш урдуулж байгаа Батамгалангийн хурдан хуулуурай бол одоо Монгол руу хөлзөнгөл нааданд дархан дуруулаад өссөн ийм одоо хурдан үрээ байгаа. За 400 хэдэн номертой мөрдсөн Дорнов уяачтай холбооны нарийн бичгийн дарга Эрдэнэ сумын үе Тоохорын ангуулцын хурдан алтар үрээ морь дэргэнгүүд одоо үзүүр аваа гарч байсан. За халтар үрээ бол одоо хурдан байгаа үрээ байна. Тоохорын ангуулцын хурдан алтар үрээ гараад ирсэн байгаа. За дааган насны намрын бүсэд төрүүлээ шүтлэн үрээ зүүн бүсэд 6 дурдсан жавхан ширгад амуу хөзөөдсөн Монгол улсын тод мандаа Туан юуны номрын хурдан хээр үрээ гараад ирсэн. Шарвын мөнгөн шага хурдан хонгор халзан цагааны төлн юм байгаа юм. За мөн одоо тэр Харгуугийн Баатар хүүгийн хурдан зээр төрөө одоо өнгөн дээр нь гарч ирсэн бол өнгөрсөн жил унган зээр дагаан төрийн нааданд дөрүүлсэн Батнасангийн нэмсрэнгийн өчрдүүлдэг түүний дөрсөндөө Пүрүсрэнгийн хурдан хонгороо 111 номертой мөрцөн өнөөдөр одоо үзүүрийн 5 үрээний ард тал дээр байна. За араас нь бол одоо Монгол улсын мандаа байж Төв аймгийн Баян өнжөө сумын уугуул Түмэн дэлгэрийн их хоёрын өчрдүүлж байгаа Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт байж Хар хүүгийн Баатар хүүгийн хурдан зэр дүрээр нээсэн. За Баатаргүй яаж 15 онд энэ дугуун дээр зохион байгуулагдсан Хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд бүлтэн хээр эзэргэн бол одоо хол дөрүүл гэж байсан. За урд жил нь одоо Дүнжин гэрбийн хурд уралдаанд мөн одоо амуу хүзүүнд дурдуулж байсан Хар хүүгийн Баатар хүү яачиг бол одоо үзэгч та бүхэн сайн мэднэ. За ингээд Дундгын цагаан дэлгэрийн Батнасангийн Мөрөзрөнгийн хурдан хонгор байна. Буруудлаар туулаад Хар хүүгийн Баатар хүүгийн хурдан зэр дүрээ 6-аар орж ирсэн байгааг үзэгч та бүхэн харж байна. За Монгол руу хөлзөнгөл нааданд 3 үеэр өмөр харагдуулсан Одгөрөл дод мандаагүй Эренчин жүгтрийн хурдан зэр дүрээ Дайти хүүгийн Мэрэ мандаагийн шуухай зэр дацганы төлөв байгаа. За өчигдөр одоо соёлын насны мөрдийн уралдаанд шуухай зэрдийн төл одоо хурдан хөрөнгөрөө аман хүзүүнд дурталсан. За улсын хөлзөнгөл нааданд харагдсан Говьалтай аймгийн дэлгэр сумын Зоригт Баатарын шижир хотын хурдан бор үрээ бол одоо хари хэдэн үрээний өнгөн дээр байгаа. Үзүүрийн 3 үрээ өнөөдрийн нааданд одоо зэрэгхэн болжээ. За ингээд говийн догшны утаг дулдуйтын дандан харвжаагийн ГМ-ийн 215 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөний 3 үрээг одоо үзэгч та бүхэндээ очиж харуулхад за өнгөн дээр бол одоо Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай Дөржрүн мэр цагны хурдан зэр дүрийн одоо өдөөсөн аваарай. Дундав аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт бай Сосрын мөнгөтийн хурдан харуулаа дааган наснан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүнд дурдсан өнгөрсөн жил шүтлэн үрээ говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 7 дурдсан юм одоо хурдан сайхан дүмнэх байгаа. За өнөө жил одоо төрийн хөлзөнгөл нааднаас одоо 20-ийн багцаагаар ордолсон байгаа. Ингээд Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай Дөржрүн мэр сайхны 2 зэр дүрээ бол одоо хоёулаан түрүү айргийн урав дээр байгаа. За аман хүзүүр бол одоо Дундав аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт бай Сосрын мөнгөтийн хурдан 10 орж ирлээ. За мөнгөт алдартын өөрийнх нь одоо унган атуу байгаа. Сосрын мөнгөт алдарт бол одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын унган хурдан хөрмөрөн одоо Монгол төрийн хөлзөнгөл нааданд харагдуулаад Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааныг дэлхийн дээд генсийн амжилтанд бүрдүүлэх 4249 насны мөрдийн уралдааны төвийн бүсдэн бус одоо харагдуулсан. За ийм одоо загтай сайн уяачаа их хурд уралдаанд одоо 6 дурдлуулж байлаа. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүнд дурдлуулсан. Дундвын 70 жил мөн одоо аман хүзүүнд хөзөөлдөж байсан. За ингээд Сосрын мөнгөт уяачи хурдан харуулаа говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдааны аман хүзүүн дээр гарч ирлээ. За өнгөн дээр юм бол одоо Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай Дөржрүн мэр сайхны хурдан зэр дүрээ бол одоо гараад ирсэн өшөлж байгаа. За энэ бол одоо дааган зэндээ мандаагийн ян дээр самарсан байгаа. Та Дорнов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт бай Дөржрүн мэр сайхны хурдан зэр дүрээ говийн догшны утаг Данзан ревжаагийн мэлмэгээсний 215 жилийн Дорнов аймаг үүсгэн байгуулагчны 87 жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдааны гарсан цагаас эхэлж одоо сайхан өтөлж урлаа. Аман хүзүүн дээр нь дааган наснаа говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүн дуртаад өнгөрсөн жил шүтлэн үрээ говийн бүсэд одоо дурталсан Дундав аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт бай Сосрын мөнгөтийн хурдан харуулаа. За хүүхэд нь одоо хүйдэж яваач зэр дүрийн одоо зөвлөлөөр холбоосон. За зэр дүрийн өнөөдрийн нааданд
арай жоохон хөлтэйхэн байгаа бол одоо хар уурыг одоо залгаад ирэнгүүт яг хүүхдийн дөрөгөөр одоо өдөөд байгаа үзэгчтэй охин харж байна. За хар уурыг бол одоо хүүхд нь хоёр талаар нь одоо шахаж аваад хөдлөгсөн. Дундгой ангин алдаа зөксөмийн ангин алдарт яаж Хуйг Баатарын нөржөр одоо уяа салгагийн дааруулж байгаа. Төр зурлын хүүн одоо унжруулж байгаа шиг байна. За ингээд өнгөн дөрөн бол одоо Дорногов ангин Улаанбаатар улсын ангин алдарт яаж төр журийн мэр сайхны хурдан зэр дээр хөдөлсөн аваарай. Дундгой ангин хурдсумын Монгол улсын алдарт яаж сосрын мөнгөтийн хурдан харуурын хам үзүүн дээр дахиад одоо харуурыг шахлаа. За ер нь одоо амрааж байгаад үзүүр дээр нь хөдөлгүүл яасан юм бол тоо арай одоо эртхэн шагаад байгаа шиг байх юм. За зэр дээр өнөөдрийн хатан арай илүү тэнхэрхэд байгаа юм байна да. За ингээд говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан бараанд орж ирэхэд Дорногов ангин Улаанбаатар улсын ангин алдарт яаж доржрын мэр сайхны хурдан зэр дээр төрүүлэн ирж төмөн болныг байсан тодмогны торгон жолоо өргүүлсэн бол Дундгой ангин хурдсумын Монгол улсын алдарт яаж сосрын мөнгөтийн хурдан харуурын ам хүзүүнд дурталдаа. Ингээд говийн бүсэд 2 удаа ам хүзүүнд дурталдаа. За эргийн уруу дөрөв Говьлтай ангин дэлгэр сумын Зоригт Баатарын Шижир Баатарын одоо хурдан боруу явуулдаа. Эргийн дөрөв дахиад одоо Дорногов ангин Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан хөрөн хүрээнд хурдалдаа. Баяр сайхан уяаш нутгийнхаа дэвжэн дээр түрүү байрыг одоо урдлаа. 247 номертой мөрдсөн Монгол улсын тодмолтой Дастрынгийн од гөрлийн Эрдэнэт жүгдийн хурдан хөрөн хүрээ айргийн давд дурталдаа. 3 үеэр Монгол төрийн хөрзөнгөл наатанд мөр харагдуулсан бол за Дундгойн цагаан дэлгэрийн Бүрүүсрэнгийн хурдан хонгорыг түүний дөрсөн ангин алдарт яаж Батнасангийн Нямсран уйж урдлуулаа. Тоорын өнгөлзийн хурдан алдарт ороод дурталдаа. Хархуугийн Баатар хүүгийн хурдан зэр дүрэ 8 дурталдаа. Дорногов ангин сайн шансмын Дөрцсөнмийн Батмөнхийн хурдан харуурэ 9 дурталдаа. За 10 дон Төв ангин Баянцгаан сумын Шийтгэн бат сайхны зэр дүрэ Жаргал сайхны Эрдэнэ төгсийн төрийн наатанд харагдсан хурдан хуулуурэ Автан Израгчны хурдан хуулуурын ус одоо нэлээд дээгүрхэн ороод ирэх шиг боллоо. За мөн одоо Төмөр үрийн ганцэргийн хурдан харуурэ Туваанжугийн гандамрын хурдан eerүүрэ мөн одоо өнгөрсөн жил аймагт дөрүүлсэн нөгөө за Надимдын Эрдэнэ Баатарын хурдан зэр дээр одоо нэлээд дээгүрхэн орлоо. Дундгойн цагаан дэлгэрийн Готовдоржин улам бэрийн хурдан eerүүрэ Төв аймгийн Борон улсмын ангин алдарт яаж Мөнх төмрийн сайн заяагийн хурдан харуурын ус одоо нэлээд дээгүрхэн орлоо. Хөдөлж уралдаад усан Дорногов аймгийн сайн шансмын Батүлжийн төгс өчрийн хурдан хонгор халдсан үрээ одоо энэ орж ирж байгаа үзэгчтэй охин харж байна. За ингээд арын үрээнүүд нь одоо эрчтэй хэн байгаа. Загжвийн мэн цайхны хурдан зэр дүрэ Донгийн оюун бэлэг мандайгийн одоо хөө Батамгалангийн хурдан хулуурын ус одоо сая ороод ирэх шиг боллоо. За Дорногов ангин дэлгэр сумын ангин алдарт юу Шарвын төвшингийн хурдан харуурын одоо энэ хэдэн үрээний хөнгөн дээр Шарвын мөнгөн шагаа хурдан завдруулаа. Дундгойн хултны Монгол улсын алдарт юу Баяр сайхны лагуучрын хурдан хүрэн үрээ ус одоо 30-аад багцаагаар орж ирэх шиг боллоо. Ховдын дуутын нэргүй хурдан буурлуураа ус одоо нэлээд дээгүүрхэн орж ирж байгааг одоо үзэгчтэй охин далдан гарлаа. За энэ хөө говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж Дорноговчууд одоо хязгаарлангийнхаа дөрөв хүртлээ. Аймгийн алдарт яаж Хуйг Баатарын дор шаарлаж байна. Энэ үрээ болохоор хулдын Монгол улсын алдарт байж хосрын мөнгө тах юм байгаа. Сайн дамуу хөдлөө сайхан байна. Харуурын мөнгө тах өөрийнх нэг халзаа заргуу дээ. Тэр халзаа заргахын төлөө гоё. Онгон Ордны даагантаа бүсэд нэг ам үзүүтэй. Сая энэ жил улсад нь 20 өдөр очиад ирсэн. Өнөөдөр сайхан үзүүлээ. Би их мөр хязгаарлан шидлэнтэй ирсэн. Наадмын зохион байгуулалт сайхан болж байна уу? За баярлалаа.
За энэхүү соён гэрүүлэгч хоёрын 5 дугаар ноён одоо Данзан арилжаагийн мэдлэг эгээсний 215 жилийн Дорнов аймаг үүсгэн байгуулагчны 87 жил засгийн газрын оюун бүсийн уралдаан барьцын уралдааны хязгаарлан системийн уралдаан дөрвж харагдсан уралдаан хөдөлгөөдийн алдар цодыг дуудаж шагнажийг гартуулан өгж өргөж байна. Түрүү мөгнө дурдсан Дорнов аймгийн Улаанбаатар усны аймгийн алдарт дөржрийн бие сайхны хурдан зэйдрээний байшаандыг за энэ нутгаас одоо сонгогдсон боржгон нутгийн хонгонгоо бор хүүгийн дэлгэрээс Дэлхийн номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизрийг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Oishi брэндийн ухаалаг чанарч бэлгэлээ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall 35 Талын цэцэгсээс таны ярьсан. Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани Улаануд Этгэлт хамт Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утайгумбу Таиланд, Вьетнам, Хайнан Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөлтгөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Эх удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан Хоёр солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурдаас 2018 оныг иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллага аж ахуйн нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Офшор данс илэрсэн гэх. Манай дүү чинь офшор данстай. Найзсаа хараасаа хийдчихлээ. Яасаа. Цонхоо хэлцсэн гэсэн. Юу цонхоо? Та нар эмчнэрийг ингэж дүрмэлцэх гэж юусоо болохгүй. Унаач хүүхд гээд ах юм. Гэхдээ тэгтэр ч хүүхд мориноос ундгүй яах вэ? Цаа чин манай дүү чинь бас өчөг өгөхгүй шүү дээ. Өдгөнүүд яаж ийна? Өөрөө авзаа чи. Зүгээр харин. Яг ч чи юм аа. Би бүсгүйс гол живцэн байхаар гадаас гарах чирээ дараа сонгохгүй. 3 шинэ оролцдог цоо шин хошин цувралыг 7 дугаар сарын 18-наас Univision, DD, Look TV, Sky Media-гийн видео сангаас хүлээн авч үзээрэй. Төмөр хүлэгтнүүдийн тулаа. Төмөр хүлэгтнүүдийн тулаан болно. Төмөр хүлэгтнүүдийн тулаан. Төмөр хүлэгтнүүдийн тулаанд та бэлэн үү? Амин зөвтэй үгээрэн алга заншлан юрөөсөн аривн цацал өргөхтөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь үрн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үед орших бэлгүүн дээд соёл минь оо
Монгол түмний өв уламжлал түүх соёлыг түмэнд түгээх нүүдэлчин Монгол наадам. Түмний их entertainment үзүүлж байна. За их говийн догшин энэ удаагт дулдуулын дандан арвжаагийн мэндэлсний 215 жилийн говийн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан дагны уралдаан чанд шалгах ирээдүйн өмнө нөхөд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй ахын гарч байна. За хурдан дагны уралдаанд газар газраас угдсан суу хөргөрийн хурдан чандаас ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийг хөлсөн ингээд наатан алтан доосон өргөж хөлбийн чанд шалгахаар ийхүү гарааны зурхаар хөдөлсөн байгаа дурган мөчийг үзэгчтэй ахын гарч байна. За их орны 408 зөвлөд Эрдэнэ төгс уяачаад Эрдэнэ дурдан урт цулаг мөртөөгөө урилсан ирсэн. Үнэхээр бас одоо өргөн дэлгэр сайхан барьц ингээд наадам их говийн дэнгэр дор амжилттай сайхан зохион байгуулагдаж за хурдан дагны уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй ахын дөрж байгаа нэ. За эдэн дотор бол одоо өнөө жил Өвөрхан аймгийн барьц ингээд наадам түрүү магнад дурлалсан Осор хүүгийн бат сайхны хурдан хүрэн даг одоо өрөлдсөн ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо энэ дорн говьчууд энэ наадмынхаа өмнө одоо замын үүдэлд одоо бүсийн уралдааны зохион байгуулсан тэр бүсийн уралдаанд хайргад төрүүлсэн хурдан дагнууд өрөлдсөн ирсэн байгаа. За дөрөнд одоо хоёр зээл дүрэгээ нэгийн дөрүүлгээд нэгийн хайргийн дөрөв дурлуулсан Дорногов аймгийн Улаанбаатар улсын аймгийн алдарт байж Дөржрүүн бэр сайхны уян дээрээс одоо нэлээд хэдэн дагвал одоо мордсон байгааг үзэгчтэй ахын харж байна. Хүндэлтэй дэш ярсан таран намагтай цагаан хувцастай дагнууд бол одоо Дөржрүүн бэр сайхны одоо хурдан дагнууд за Дорноговынхан бас одоо нутгийнхаа дэвчэн дээр одоо сайхан наадаж байгаа. За говийн догшин энэ одоо дулдуутын зандан арвжаа 1803 онд бол одоо ихээс мэндэлсэн гэдгээ. За 5 настай байхаас одоо авиас бүлгэнд одоо 9 настай дан бол одоо говийн догшин энэ удаагийн 5 дугаар дүрд одоо өргөнжлөгдсөн байдаг. 7 настай айдын найран дээр сууж байгаад үүлэн гараад бороо орохын цагт үүдэн хомир нь ялгаа юу яах вэ? Үйлийн өрн нэрээд өгөхийн цагт хөгшин залуугийн ялгаа нь юу яах вэ гэж одоо шүлгэлээд тэр найранд ирсэн улсуудыг бол одоо аламаар үлжүүлсэн юм одоо дүүхтэй гэдэг юм байна. За ер нь одоо халуурын авиастай юм одоо суу үлэг дөгс юм одоо хүн байсан гэдгээ. За ингээ говийн догшин энэ удаагийн 215 жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан дагны уралдаан чанд шалгах гөлгөөд гарааныхаа төхөөрөмжөд бүрэн сайхан хүрсэн байна. За мандаа гэж тохиогод одоо нэгэн бүлэн болсон байгааг үзэгчтэй ахын харж байна. За хэдхэн мөчн дээр өнөөдрийг хэлсэн гэл наадмын хурдан даг иргэн за хорж илөө Монголын мөрөн спорт уяачдын холбооны санал наашийн дагуу засгийн газрын шийдвэрээр Дорногов аймгийн сайншин дотноо зохион байгуулагдаж буй говийн догшин энэ утга дулдуутын дандан арвжаагийн мэдмэгээсний 215 жилийн говийн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан дагарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэж өнөө жил Өвөрхан аймгийн бэр зэнгэл наатан түрүү магнад урдалсан Баян улсын аймгийн алдарт бай төмөр өргөн амзургийн хужирдуулж байгаа Өвөрхан аймгийн хужирсан яач Осор хүүгийн бат сайхны хурдан хүрэн даагийн ном цэцтэй үгэд хамгийн наадлаар нь гарч ирээсэй билээ. За хурдан дагны уралдаан бол одоо дөнгөж иргсэн байгаа араас одоо зэнкэр алаг уцтай үгэд сайхан хүрэн даг одоо өрчтэйхэн орж ирж байна. Энэ бол одоо Донгов аймгийн холцмын Монгол улсын алдарт байж баяр сайхны даг учрыг хужирдуулж байгаа Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Гончиг хотын батултын хурдан хүрэн даг орж ирсэн бол Өмнөг аймгийн цогцын сумын аймгийн алдарт байж Наран цэцгийн алдар жаргалыг хужирдуулж байгаа түүний төрсөн анх Монгол улсын алдарт байж Наран цэцгийн амгалангийн хурдан хүрэн даг нь одоо өнгөн дээр гарч иржээ. Төв аймгийн баян цогцмын Монгол улсын додмалтай Дастрынгийн одгөрлөө хужирдуулж байгаа Улаанбаатар хотын хан уулдургийн уяаж Бадмын өргөлийн хурдан зоогор даг ам хүзүүн дээр нь одоо гараад ирсэн уршилж байна. За мөн одоо Дорногов аймгийн Эрдэнэ сумын уяаж Гэрдэгийн бат сайхны хурдан дагаас одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харж байна. За цэжнэтэй 360 хэдэн номертэй ягаан хувцастай үхэдээ захаа зээртэй бол одоо өнөөдрийн нааданд мэдэн дээгүрхэн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харлаа. За ингээд хурдан дагны уралдааны хөнгөн дээр Өмнөг аймгийн цогцын сумын аймгийн алдарт байж Наран цэцгийн алдар жаргалыг хойжруулж байгаа Монгол улсын алдарт байж Наран цэцгийн амгалангийн хурдан зээр талцсан даг гарч өдөлж шүтлэн үрийн айргийн урд дурлуулсан байгаа халдсан даг нь одоо газар дээрээс гарч айд өдөлж байгааг үзэгчтэй ахын харж байна. За цаадалт нь одоо Дорногов аймгийн мандат сумын аймгийн алдарт байж Доржүйгийн хашуутын хурдан Ноонда гараад ирсэн уршилж байгаа Дорногов аймгийн сайн шансмын аймгийн алдарт байж Адуучийн Нимбаатын хурдан бууралдаг айргийн урд дээр гараад ирсэн байна. Айргийн дөрөвдөр битүүн нэмнэтэй захан хулдаг уршлаад байгаа Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт байж Шарвын их төвшингийн хурдан хулдаг байна. За айргийн навтар гараад ирсэн жижигхэн хэр дагуул одоо Дорногов аймгийн дэлгэр Эрдэнэ сумын уяач Гэрдэгийн бат сайхны хурдан хэр даг юм байгаамаа. Ингээд үзүүрийн 5 дагуул одоо гарч ирсэн байгаа. За 6 дээр одоо зэнкэр зэжнэтэй сайхан хартаа гараад ирсэн тэр одоо бүртгэл дээр аргахан бүртгэдэг байгаа байна да. За ингээд үзүүрийн 6 даг өнөөдрийн нааданд арийнхаа дагнуудад одоо тасран мөнгөтэй болсон арын дагнууд нь залгасан байна. Монгол улсын тодмонтой
болтой байж хадуусангийн Батэрдний хурдан зээрдэг цэнхэр сэжнэтэй ягаан авцтай үгээтэй хамгийн наадаар нь одоо гарч иж байгааг үзэгч та бүхэн харж байна. За тасарсан намын дагны өнгөн дээр нь бол одоо өмнө аймгийн зохицсон сумын Монгол Улсын алдарт байгаад наран цэцгийн амгалангийн хурдан зээр далзан дааг одоо гарч ирсэн үржлээд байгаа. За Алтайгийн сарагчны Батэрдэн Додмандагийн хурдан зээр дагны цаадлаар нь Дорнов аймгийн их эзлэмийн аймгийн алдарт байгаад наран гэрлийн ононгийн хурдан хэр дааг орж ирэх шиг боллоо. За арын дагнуудыг одоо үзэгч та бүхэнд айлтан харуулсан эргээд одоо тодорхойхон одоо тогтуухан сайхан харуулнаа. За ингээд үзүүрийн 4 даг 5 дагууд одоо байраа хамгийн заалтанд Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бай Шарвын төвшингийн хурдан хуултаа гараад ирсэн өөрийнх нь одоо унган адуу байгаа. Дорнов аймгийн мандах сумын аймгийн алдарт бай Доржуугийн хашуутын хурдан хардаагаас одоо гараад ирсэн байгаа. Хашуут уяж бол одоо шүтлэн үрээдрүүлэгсэн Адуучийн Нимбаатын хурдан бууралдааг улаан хувцастай үгээтэй ам хүзүүн дээр нь гараад ирсэн байгаа. Нимба гэдэг уяж бол одоо нутгийнхаа дэвжэн дээр соёолон хулмром одоо дөрөв магнад хурдуулсан байгаа. За өнгөн дээр нь бол одоо өмнө аймгийн зохицсон сумын аймгийн алдарт байгаад наран цэцгийн алдар жаргалыг хойж урдлуулж байгаа. Түүний дөрсөн ах Монгол Улсын алдарт байж амгалангийн хурдан зэр талцсан даагууд одоо хөтөөсөн яваарэ. Алдар жаргал гэдэг үеж бол одоо шүтлэн үрээ харагдуулсан өнгөрсөн жил Монгол төрийн хөрс ингээл наадам шарга шүтлэн бас одоо төрүүлэгсэн. Урчин жилийн овийн бүсийн хурдан бартын уралдаанд 3 дааг одоо үзүүрийн 5 гадуунд багтааж байсан. Ийм одоо элдвтэй сайн уяж хүн байгаа. За ингээд 3 дээр бол одоо дэлгэрхийн Шарвын төвшингийн хурдан улдааг байна. Арын хитэн даагных нь өнгөн дээр одоо ногоон дэжнэтэй сайхан хэр дааг орж ирлээ. Дорнов аймгийн их эзлэмийн Монгол Улсын алдарт бай Лутмангийн гэрэлэгсний баггүй ононгийн хурдан хэр дааг орж ирсэн болтой байна. За ингээд арын дагнуудыг одоо үзэгч та бүхэнд ахаад бүгдээрээ сайхан харуулъя. Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын аймгийн алдарт байж Гончиг Батын Батуултын хурдан хүрэн дааг одоо энэ хамгийн наадаар нь сэрэгхэн гарч ирээд одоо уршиж байгааг үзэгч та бүхэн харлаа. За энэ дунд одоо сайхан цагаан зоохор дааг гараад ирсэн Дорнов аймгийн Ариг сумын Загадын Лагүсрэнгийн хурдан зоохор дааг байна. Түрүүнд бол одоо хурдан хулмар нь одоо тархин сайхан уралдаад байсан цоохор дааг бас одоо мэдээ нэгүрхэн гараад ирсэн байна. Сайхан хулалаг дааг бас одоо гараад ирсэн Говьолт аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт байж Жигмэтийн нэмэр сайхны хурдан хулалаг дааг бас одоо гарч ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харлаа. За ингээд хурдан дагны уралдааны дунтун бүрэн дээр яваад байгаа нууд. За тэр одоо хул дагны цаадалд нь хүүхэдгүү даг гараад ирсэн байх юм да. Өмнө аймгийн бэр зэнгэл наатан болон Дуннав аймгийн бэр зэнгэл наатан хоёуланд нь одоо хол сайхан 4 мград уралдсан Дуннав аймгийн хол сумын юу яаж. За Жамбал дөржин мөрөв дөржин хурдан хонгор халзан дагал өнөөдрийн наатан хүүхэд нь унчихсан юм шиг байх юм да. Тун эдхэн даг одоо дэлэн шиширдаад байгаа. Цаадалд нь одоо сайхан цавтар даг гараад ирсэн уршиж байгаа. Батулзын Мөнхбаатарын хурдан цавтар даг байна. За одоо өөрчлөлт үзүүрийн дагнуудыг сайхан харуулнаа. Энэ хэдэн дагны хөнгөн дээр тоочор хувцастай үгээтэй халуун дагныг гараад ирсэн байна. Энэ бол одоо Дорнов аймгийн дэлгэр сумын юу яаж Молмын Баттурын хурдан халуун даг гарч ирсэн байна. Аймгийн алдарт байж Молмын Баттурын хурдан халуун даг гарч ирсэн бол Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол Улсын мандаа Дайти хөгөн мэрэгийн хурдан халуун даг бас одоо хамгийн ард талд нь гарч ирсэн байна. Энэ хэдэн дагны хөнгөн дээр цээжнэтэй сайхан шарга даг гараад ирсэн байгаа. Дуннав аймгийн Өлзий сумын аймгийн алдарт байж Дэмчиг зоодлын Эрдэнэ болгоны хойж урдлуулж байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын юу яаж Бүдийн Отгон сэнгийн хурдан шарга даг гарч ирсэн болтой байна. За мөн одоо Дорнов аймгийн их сумын Монгол Улсын алдарт байж Тогтгогийн даасрынгийн Инкотын хурдан дэвтэр даг энэ хэдэн дагны ам хүзүүн дээр нь байна. Тохмон 5 номертой марцсан зэр даг бол Дорнов аймгийн сайн шанд сумын Дөрцөнбийн Батмөнхийн хурдан зэр даг мөн одоо гараад ирсэн байгаа. Энэ хэдэн дагны хамгийн наадалд нь цээжнэтэй сайхан хүрэн дагийн Сүхбаатар аймгийн Мөнхбаатар сумын Эрхмийн Баццгийн хурдан хүрэн даагууд одоо гарч ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харлаа. Энэ дэлгэсний харагдаад өнгөрсөн алаг даагууд одоо Дорнов аймгийн Далан жаргалан сумын Эрдэнэ зохтын чулуун зүрхийн хурдан алаг даага хамгийн ард талд нь Өврөн аймгийн Баянгол сумын Тогоо машрын болтын хурдан хэр даага мөн одоо гараад ирсэн уршиллаа. Энэ аман хүзүүн дээр нь гараад ирсэн сайхан саарал даагууд одоо Дорнов аймгийн сайн шанд сумын аймгийн алдарт байж Адуучийн Нимбаатын хурдан саарал даага цаадалд нь энэ Говьолт аймгийн Шаргал сумын аймгийн алдарт байж Амар сайхны хурдан халтар дааг бас одоо гарч ирсэн уршиллаа. Амар сайхны хурдан халтар дааг цаадлаар нь дууллаа. Энэ хэдэн дагны хамгийн ард талд нь Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт байж Шарвын төвшингийн хурдан хэр дааг мөн одоо гараад ирсэн уршиж байна. Ногоон дэвтэй үхэтэй сайхан харалцсан дааг гараад ирсэн. Хурдан саарламран харагдуулсан Говьолт аймгийн Баянгол аймгийн хүрээ маралсан юу яаж Алтан гэрлийн Батбаатарын хурдан харалцсан дааг гарч ирсэн. Завхан аймгийн Цагаан жулуу сумын Балдөржин бэр дөржин хурдан адуу өнгөн дээр нь Дуннав аймгийн Хол сумын Монгол Улсын алдарт байж Баяр сайхны тавгчдын хурдан адуу Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Гончиг Батын Батуултын хурдан хүрэн дааг одоо гарч ирсэн байна. За энэ хоёр даагных нь өнгөн дээр Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт байж Шарвын төвшингийн хурдан бол дааг түүнийг нь ард талдаар Дорнов аймгийн мандах сумын Доржуугийн хашуутын хурдан ногоон дааг хоёр одоо харагдаад өнгөрлөө. За Өврөн аймгийн Бэрзэнгэл наадад өнөө жил одоо 4 мгнад урдсан Хужир сумын Осор хөгийн бат сайхны хурдан өрөн дааг. За Дорнов аймгийн Ихэд сумын аймгийн алдарт байж Наран гэрлийн ононгийн хурдан хэр дааг Айргийн урав дээр гарч ирсэн байна. Монгол Улсын алдарт байж Лутмангийн Наран гэрэлэгсний баггүй аймгийн алдарт байж ононгийн хурдан хэр дааг Айргийн урав дээр гараад ирсэн байгаа. За Авга дүүгийнх нь одоо хурдан буурламар 6 дурдалсан. За өнгөн дээр юм бол одоо Дорнов аймгийн сайн шанд сумын аймгийн алдарт байж Адуучийн Нимбаатын хурдан бууралдааг байгаа бол аман хүзүүн дээр нь Өмнөв аймгийн Цогцын сумын аймгийн алдарт байж Наран цэцгийн алдар жаргалыг хойж урдлуулж байгаа. Монгол Улсын алдарт байж Наран цэцгийн амгалангийн хурдан халзан дааг гарч ирсэн. За Айргийн урав дээр бол одоо Дорнов аймгийн Ихэд сумын Монгол Улсын
улсын алдар туяа Дутмангийн наран гэрэл агсны юу ононгийн хурдан хэр гараад ирсэн байгаа. За ононгийн одоо Монгол улсын алдар туяа наран гэрэл агсанд бол одоо эднийхний одоо үр удмынханд энэ говийн догшны утгын сархад хүрдэг байсан ноон бийсүү аяг нь одоо өвлөөстэй байдгаа гэж одоо яригдсан байгаа юм. За Дорногомын одоо нэр туяаж оргийн адил хүчээр дамжаад бол одоо Монгол улсын алдар туяа Дутмангийн наран гэрэл агсанд одоо очсон дүүхтэй гэж ярьдаг. За ингээд хурдан дагны уралдааны үзүүрийн дөрвөндөө хамгийн ардалт нь өнөө жил Өвөрхөн аймгийн Мэрцэнгэл наадам түрүү мөнгөнд дурталсан Өвөрхөн аймгийн хожир сумын Осор хүүгийн бацаахны хурдан өрөнд гарч ирсэн. Дорнов аймгийн сайн шин сумын Монгол улсын тулмантай гончигживийн алтан гэрдээ их хөрөн надрагных нь одоо төл ихтэй эцэг далдан Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдар туяаж Эрдэнэ далайн Эрдэнэүлийн атон сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан дааг байна да. За харин хэдэн дагны хамгийн наадаар нь Хөвсгөл аймгийн Зөтөрлөг сумын Гончиг Батын Батуултын хурдан хүрэн дааг одоо өршөлсөн Баяр сайхны лав хүчээр алдартын ах トゥ олон хөрнүүдийн хамгийн отгон нь одоо энэ хүрэн дааг юм байгаамаа. За ингээд арын даагнууд энэ бурлаг дааг одоо хүртгэл дээр үртгэдэг дааг байна да. Бараан дэжнэтээ сайхан хээр дааг одоо энэ хадаг даагны наадалд нь өршөж байгаа үзэгчтэй авах ngardаа. За энэ хоёр дагны хөнгөн дээр Тэжнэтээ сайхан завдар даагууд одоо Дорнов аймгийн замын үзмийг яаж Батулзын мөнгө атын хурдан завдар дааг байна. Өнгөн дээр нь Дорнов аймгийн сайн шансмын Дөрцөнмийн бат мөнгөний хурдан завдар даагууд одоо гараад ирсэн өшөж байгаа үзэгчтэй авах ngardж байгаа. За хамгийн цаадлын хүрэн даагийг арайхан дандаггүй. Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын мандаа бай. Дайдын хөгөн мэрэгийн хурдан халиун дааг. Дорнов аймгийн Ихэд сумын Монгол улсын алдар туяа Тогтгогийн даасрынгийн Энкотын хурдан зэр дааг. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Эрхмийн бат цогтын хурдан өрөн дааг. Доржүрийн мэр сайхны хурдан хээр дааг. Цагаан авцтай үгтэй гараад ирсэн байна. За Гэрдэгийн бат сайхны хурдан хээр дааг. Мөн одоо гарч ирсэн өшөж байгаа 365 номертой мөрцөн сааралдаг бүртгэл дээр үрдэг дааг байгаа. За Шарга дааг бол одоо аймгийн алдар туяа Дундгой аймгийн Үлзий сумын Дэмжиг зоодлын Эрдэнэ улганы өчрөлж байгаа Хөвсгөл аймгийн Галцмын юуж Бүдийн отгон сэнгийн хурдан Шарга дааг одоо гарч ирсэн байгаа. Араас нь бол одоо сааралдаг одоо эрчтэйхэн орж ирээд нийлж байгааг бол одоо үзэгчтэй авах ngardаа. За Дорнов аймгийн Далан жаргалан сумын аймгийн алдар туяач Манцүйтийн Эрдэнэ зүгтийн юу Чулуун зүрхийн хурдан хээр алдаг дааг бол одоо энэ хоёр даагны цаа талд нь гараад ирсэн үржлээд байгаа. За мөн одоо Дорнов аймгийн Эрдэнэ сумын юу яаж Мөнгө Тэмрийн Эрдэнэ баатарын хурдан хээр дааг одоо наадалд нь байгааг одоо үзэгчтэй авах ngardаа. За 450 хэдэн номертой мөрцөн борлог дааг бол одоо бүртгэл дээр хараахан бүртгэл дааг байна. Энэ урлаг даагийг одоо танихгүй дааг байна. За энэ хар дааг мөн одоо бүртгэл дээр үртгэдэг байгаа. Өнгөн дээр нь Дорнов аймгийн Дэлгэр сумын аймгийн алдар туяа Шарвын төвшингийн хурдан хээр дааг гарч ирсэн бол Доржүйгийн хашуутын хурдан хар ногоон дааг жаахан ойшолоо. Шарвын төвшин алдартын өөрийн ундан одоо хурдан хул дааг нь гарсан цагаас их сайхан дархан дурлаад байгаа. Замын үдийн бүсийн уралдаан 6 дурласан Дорнов аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдар туяаж Батулзын мөнгө чулууны үеж урлуулдаг Батулзын мөнгө баатарын хурдан хээр дааг одоо энэ хоёр даагны өнгөн дээр гарч ирсэн байна. Эцэг далдан Төв аймгийн Алтан булаг сумын Самнангийн намживын адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан дааг Эрдэнэ сумынхан Мэрцэнгэл наадам түрүү мөнгөнд дурдсан. За хамгийн адалт нь одоо номерын дөрвсөн 202 номертой мөрцөн сайхан хээр дааг нь гарч ирсэн байна. Тод улаан шаргцтай үхэдтэй сайхан хээр дааг одоо гараад ирсэн үржлээд байгаа. За тэр бол одоо Говьлт аймгийн Шаргал сумын аймгийн алдар туяаж Амар сайхны хурдан алдар даага хамгийн адалт нь Өрөн аймгийн Баянгол сумын аймгийн алдар туяаж Тогоо маашрын болтын хурдан хээр дааг гарч ирсэн. Увс аймгийн Дэс сумын аймгийн алдар туяаж Жигдэнгийн Нөмөр Баатар гэдэг залуу үйж урдуулж байгаа. За мөн одоо энэ Баянгол аймгийн Хүрээмал сумын аймгийн алдар туяаж Алтан гэрлийн Батбаатарын хурдан хараалсан дааг Айргийн уруу дээр угоод энэ хэдэн даагныхын өнгөн дээр дархан буурморны эзэн Хөвсгөл аймгийн Зөтөрлөг сумын аймгийн алдар туяаж Гончиг Батын Батуултын хурдан Чин өрн гэдэг дааг гарч ирсэн өршөлдөө. Чин өрн дааг бол одоо тасарсан дөрвөн даагны ардал дээр Айргийн дэв дээр байгааг одоо үзэгчтэй авах ngardаа. За ингээд хурдан даагны уралдааны өнгөн дээр бол одоо Дорнов аймгийн сайн шин сумын аймгийн алдар туяаж Адуучийн Нимбаатарын хурдан бууралдаа гараад ирсэн бол Өвөрхөн аймгийн хожир сумын яаж Осор хүүгийн бацаахны хурдан өрөн дааг Өвөрхөн аймгийн Мэрцэнгэл нааданд түрүү мөнгөнд дурдсан юм одоо хурдан даага Баянгол сумын аймгийн алдар туяаж Төмөр хүргийн ганцрыг одоо уйжурдуулж байгаа. За Монгол улсын тодмонтой байж Дорнов аймгийн сайн шин сумын Гончигживийн алтан гэрлийн улсын хөрзэнгэл наадам 1 4 3 харигдсан хурдан хүрэн газарганы төл ихтэй. За эцэг далдан Сүхбаатар аймгийн халдсан сумын Эрдэнэ далайн Эрдэнэүлийн адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан дааг өнөөдрийн наадам аман хүзүүн дээр гараад ирсэн өршөлж байгаа. Дорнов аймгийн Ихэд сумын Монгол улсын алдар туяаж Дутмангийн наран гэрэл агсны Баггүй аймгийн алдар туяаж Ононгийн хурдан хээр дааг Айргийн уруу дээр байгаа. Наадад нь гарсан цагаас их сайхан дархан дурлаад байгаа. Өмнөг аймгийн Цогцсын сумын Монгол улсын алдар туяаж Наран цэцгийн амгалангийн хурдан зэр талцсан дааг бол одоо Айргийн дөрөв дээр байгаа. Түүний төрсөндөө өнгөрсөн жил Монгол дөрвийг хөрцөнгөл наадад хурдан ширээ шүтлэнгээр дөрүүлсэн Наран цэцгийн алдар жаргал уяаж одоо уйж урдуулж байгаа. За алдарж байгаа уяаж одоо шүтлэн зэр дүрэгийн Айргийн уруу тудлуулсан халдсан дааг нь мөнгө одоо Айргийн дөрөв дээр гараад ирсэн. Өнөөдрийн наадад гарсан цагаас эхэлж одоо сайхан дархан дурлаа. За өнгөн дээр юм бол одоо соёлон хулуурыг дөрөв мөнгөнд дурлуулсан Дорнов аймгийн сайн шин сумын аймгийн алдар туяаж Адуучийн Нимбаатарын хурдан бууралдааг одоо гарч ирээд өдөөсөө Адуучийн Нимбаатар уяаж одоо Монгол улсын тодмонтой байж Батүрлийн Батулцгийн шав. За ер нь одоо сүүлийн үед хурдан хурцуулаг мартыг сайн уйж улс болоод үсгийн уралдаанаас олон сайхан яриг дээр өртөж байгаа. Хоёр нутгийн бол одоо зартай сайн уяажтын нэг нь байгаа. За ам хөтөндөр Өргөн аймгийн хожир сумын Осор хүүгийн бат сайхны хурдан хүрэн дааг гараад ирсэн бол Өмнөг аймгийн Цогцсын сумын Монгол улсын алдар туяад Наран цэцгийн амгалангийн хурдан дээр
туяж алцаандаг арын хэдэн дааныхын өнгөн дээр Монгол улсын алдар туяж баяр сайхны лав гүчрийн үйлчлүүлж байгаа. Хөвсгөл аймгийн Зэтэрлэг сумын Гончиг Батын Батуултын чин хүрэн дааг одоо орж ирсэн. Мөн одоо Баянгор аймгийн Хүрээмарал сумын аймгийн алдар туяж Алтан гэрлийн Батбаатарын хурдан хар халзан даагийг Монгол улсын тулмаатай Төвдөнгийн Батцааж үйлчлүүлж байгаа. Дорн аймгийн Зэтэрлэг сумын аймгийн алдар туяж Шарвын төвшингийн хурдан хул дааг хээр дааг нь одоо энэ дэлгэцний харагдаж байгаа шиг байна. За хоёр сайхан дааг одоо дархан дурлуулаад байгаа. За дархан дурлуулаад усан доржигийн хашилтын хурдан харна ногоондаг жаахан одоо хойшилсан байна. За энэ гурван дааг бол одоо гурван бүртгэл дээр үртгэдэг дааг байна. Хамгийн ардлынх нь одоо 365 номертой марцсан сайхан сааралдаг мэдэн одоо шоног дуухан өлтөө өршлээд байгаа. За өнөөдрийн наадмын сааралдаг үзүүрийг хэдэн дааган дээр очиж арай ламжимгүй болоо явшиг болоо одоо уранд ороход ер нь тун зөөгөн өрмөллээ. Дорн аймгийн Зэтэрлэг сумын аймгийн алдар туяж Шарвын төвшингийн хурдан хээр дааг бол одоо үзүүрийн нэг тасарсан арман даагны ардал дээр өршөөлж байгаа. За хул дааг нь одоо энэ хин дээр гараад сайн гарсан цагаасаа бас одоо сайхан дархан дурлаад байгаа. Өнөө жил одоо зүрх чандамнуудын тагтаг хөрс ангил наадам түрүү өмнө дурдсан. За ер нь одоо орон нутагт олон дөрүүлчихсэн байгаа баха. За энэ хэдэн даагны хамгийн надалт нь Говьалт аймгийн Шаргал сумын аймгийн алдар туяж амар сайхны хурдан хээр дааг гараад ирсэн байна. 70 номертой мөрцөн Өврөн аймгийн Баянгол сумын Тогоо машин болтын хурдан хээр дааг хамгийн ардалт нь байгаа. Өнгөн дээр нь Адуучин Нимбаатарын саарал дааг байгаа. Ардалт нь ногоон зэйшнэтэй сайхан хээр дааг бол одоо Эрдэнэ суманд дөрүүлээ замын үдийн бүсийн уралдаан 6 дурлалсан. Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдар туяж Батүлзийн мөнх чулууны өжрөлтүүлдэг Мөнхбаатарын хурдан хээр дааг гараад ирсэн. Эцэг Далдан Төв аймгийн Алтан болог сумын Самнангийн намжуугийн Адуун сүргийн өгшөлтэй. Арын хэдэн даагныхын өнгөн дээр Баянгор аймгийн Хүрээмарал сумын Алтан гэрлийн Батбаатарын хурдан хараалцсан дааг байгаа. Батбаатар уу яаж одоо улсын наадманд харигдсан хурдан саарал мөрөө өчигдөр бол одоо хайргийн дөрөв дурлуулсан. За ингээ Монгол улсын алдар туяж Удмгийн нарган гэрэл агсны баггүй ононгийн хурдан хээр дааг хайргийн дөрөв дээр ямаа онон уу яаж одоо аавынхаа нэрийг бол одоо энэ их говийн одоо тогшинын утгтын ойд нь гаргахаар одоо явчих шиг боллоо. Барахгүй гаргахаар одоо явчих шиг боллоо. За ингээ өнгөн дээр Дорн аймгийн сайн шалцсан аймгийн алдар туяж Адуучин Нимбаатарын хурдан бууралдааг өршлээд байгаа. Өрөн аймгийн Учирсан яаж Осрог хөгийн Батцаахны хурдан өрөндааг Аяргийн гурав дээр нь Өмнө аймгийн Цогцсон сумын аймгийн алдар туяж Наран цэцгийн алдар жаргалын ойжурлуулж байгаа Монгол улсын алдар туяж Амгалангийн хурдан халзан дааг гарч ирсэн. Хүүхэд нь хоёр талаар нь одоо шахгарсан халзан дааг бол одоо гарсан цагаасаа их дархан дурлсан. За басал одоо ер нь очтойхон түргэндэн хөлтэй дааг байна. Зээр чүтлэн бас одоо гадар дээрээс нь одоо гарч ирүүлсээр байгаа Аяргийн гурав дурдсан байгаа. Халзан дааг нь одоо Аяргийн гурав дээр байгаа. За Өврөн аймгийн Баянгол сумын аймгийн алдар туяж Төмөр өрийн ганц зургийн ойжурлуулж байгаа. Өврөн аймгийн Хужир сумын Осрог хөгийн Батцаахны хурдан хүрэн дааг бол одоо ингээд ам хүзүүнээр гараад ирсэн. Ихийнхэн эцгийнх нь одоо төрсөн нутагт нь ирж уралдаж байгаа юм байна. Энэ бол одоо Монгол улсын тулманд байж Алтан гэрлийн одоо их хүрэн ятганы төлөвтэй. За ингээд Адуучин Нимбаатарын хурдан бууралдааг өнгөн дээр юм бол одоо зэрэгэн болоо явчлаа. Тоосон нөрөөтэйгөө таралсан. За ингээд бууралдааг өнөөдрийн хөрөл ингээд наадамд төрүүлэн ирж төмөн болныг байсан ш. Тод мөгнө дурган жолоо өргүүлээ. Адуучин Нимбаатар гэдэг байж энэ наадмаас ингээд соёлын дааг хоёр доо төрүүлгэж овтой зайхан наадж байна. Өврөнгийн Осрог хөгийн Батцаахны хүрэн дааг ам үзүү. За өмнө аймгийн Цэцэн сумын Монгол улсын алдар туяж Наран цэцгийн Амгалангийн хурдан халзан дааг Аяргийн уруу дурдаллаа. Дорн аймгийн Ихэд сумын Монгол улсын алдар туяж Удмгийн нарган гэрэл агсны хөө ононгийн хурдан хээр дааг Аяргийн дөрөв дурдаллаа. Онон уяаж аавынхаа нэрийг нэг гаргалаад байгаа. За Аяргийн давдын Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдар туяж Батүлзийн мөнх чулууны хурдан хээр дааг Цаадалт нь Баянгор аймгийн Хүрээмарал сумын Алтан гэрлийн Батбаатарын хараалцсан дааг 6 Адуучин Нимбагийн хурдан хээр дааг Сааралдааг 7 дурдаллаа. Өврөн аймгийн Тогоо машин болтын хурдан хээр дааг 8 дурдаллаа. За 9 хээр даагийг одоо танихгүй дааг Шарвын төвшингийн хээр дааг 10, 11-д Гончиг Батын Батуултын хурдан чин хүрэн дааг 12-д Говьалт аймгийн Шаргал сумын Амар сайхны хурдан хээр дааг 13 Дорн аймгийн Дэлгэр сумын аймгийн алдар туяж Шарвын төвшингийн хурдан хул дааг нь одоо хордоллаа. 188 номертой мөрцөн Дорн аймгийн Ихэд сумын Монгол улсын алдар туяж Тогтхойнгийн даалрамгийн Энкотын хурдан лавдар дааг Дорн аймгийн замын үл сумын Батүлзийн Мөнхбаатарын хурдан лавдар дааг 365 номертой мөрцөн Саарал дааг бол одоо 16 дурдаллаа. За ингээд арын даагнууд нь одоо орж ирж байгаа үзэгчтэй авах гарч байна. Энэ нөгөө Мөнх Тамирын Эрдэнэбаатарын хурдан хээр дааг нэлээд дээгүүрхэн Эрхмийн Мэцүртийн хурдан өрөн дааг Сүхбаатарын Мөнхганаас ирсэн бас одоо 20-ын багцаагаар орлоо. Доржрын бэр сайхны хурдан хээр дааг одоо орлоо. Мөн одоо энэ Дорн аймгийн Хайраг сумын Загтын лав сүрэнгийн хурдан зоогоор дааг 20-21-ийн багцаагаараас одоо явж шиг боллоо. За ийхүү говийн дөгшнийн утгтын 215 жилийн говийн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан даагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За зэр дагаа маань өнөөдрөөс төрийнхөө надамд хасагдчихад өнөөдөр гойхон бус зэрч өнгөтэй сайхан оролцож Аяргийн гураар тагглаа. Зэр халдсан дагаа маань өөр яг унган дагаа говшинхын унга хата. Энэ жилийн анхны уяа анхныханд яг төрийн надамтай хасагдаад хоёр дахь уяагаар энэ гойхон бүсэд Аяргийн гураар тагглаа.
Энэ надамда 4 насны 4 одоотой ирсэн. Ихмөр татуулсан. Соёл өөрөө маань 10 гараад орчлоо. Сэтлэндаа 2 маань 2-3-аар орчлоо. Тэгээд сэтгэл маш өндөр байна. За би Дорногов аймгийн Эрдэнэсмийн угуул Баталзын мөнгөчтөн гэдэг нь манай аймгийн алдартай гэж. Хаяр дагны удам хөшөл. Өөр унгаа одоо эцэг талдаа алтан болгын сам давж сандагийн намжаа гэдэг нь одоо нэцэгтэй. Их тал өөр унгаа одоо да. Энэ жилийн одоо хэлэх үе. Энэ хаяр дагны энэ жил одоо 3 дахь үе. Замун үдийн аймгийн бүсийн наадам 6-аад Эрдэнэсмийн баярын наадам төрүүлээд тэгээд 3 дахь давхар үегаар ингэж тавлаа. Тэгэхээр баяртай. Би өөрийн гайгүй баян сүмээр таймгийн одоо тийш ханзар гэж үгээр. Тэгэд 900 гаруй километрийн цаас хэгийн нутгийн хойд надад ирж тааг маань амаа үзүүллээ. Тэгээ нутгийн ардууд их хотыг нөө баярын мэндийг хүргэе. Хөрөн даага маань их тал нь болохоор Дорногов аймгийн сайн шинж зам байгуул Монгол улсын тодмон ноёч тоол алтан гэрлэхийн өвгөн хөрөн гэдэг их нь. Эцэг нь болохоор энэ хөрөн даагны эцэг нь Сүхбаатар аймгийн халзан сум байгуул Эрдэнэл Эрдэнэлгийн хөхрөн газрын төлөв Хатарднахын хоёр талын их Монгол их цусан дэлгэцэнтэй аа юм уу? Энэ жилийн одоо хэлэх үе. Энэ жилийн 2 дахь үе өврөн гадаанд төрүүлчихэд ичвсэн. За би Дорногов аймгийн сайн шинж замын аймгийн алдартай байш Нямбаатар Адуучин Нямбаатар гэж байна. Бууралдааг сая 70 жаргалтын суманд төрүүлчихэд энэ дэрж давхар байгаар 2 дахь оролцож байгаа. Энэ одоо ичнэ мөртөө. За нэг эрлистэй дам үзүүлсэн. Тэгээ нэг хязгаалan ихмөр бас нэг даагаар ирсэн 7-оор орсон. Тэгээд За энэхүү засгийн газрын овин бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан дагны уралдаанд төрүүлж яригдсан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өргөж байна. Түрүү мөнөө дурдсан Дорногов аймгийн сайн шинжмийн аймгийн алдарт бияж Адуучин Нямбаатарын хурдан бууралдааны байшаганлыг Дорногов аймгаас сонгогдсон улсын хурлын эрхэм гишүүн Борхуугийн дэлгэр сайхан одоо гардуулан өгж өргөж гоод за ам хөзөө харигдсан дагнуудыг Дорногов аймгийн нутгийн удирдлагууд одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За ингээ говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан дагны уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байгаа үзэгчтэй охин далдан гарч байна. За өнөөдөр бас ингээд энэ нарт хурд гişгсэн сайхан өдөр Дорногов аймаг байгуулсан 87 жил говийн одоо 5 дахь утгатай маань сайхан болж өндөрж байна. Дорногов тул маань сайхан наадлаа. Энэ жил сайхан дуншлах сайхан байлаа. За мөрж тгсэн одоо юу гэдгийг манай Дорногов аймгийн Улаанбаатарх мандах Улаанбаатар сумын малчт маань бас сайхан урагдаж түрүү айрыг бас авлаа. Ийм сайхан бас баяр наадам болж өнгөрч байна гэж бодож байна. Тэгээ энэ баяр наадмыг бас зохион байгуулахад оролцсон Дорногов аймагт үйл ажиллагаа явуулж байгаа гадаад дотоодын компаниудаа бас баярлсан талбартай илэрхийлье. Үнэхээр бид нар энэ баяр наадмыг зохион байгуулахдаа бас энэ Дорногов аймагт үйл ажиллагаа явуулж байгаа энэ компаниудынхаа дэвлэг тусласаатаагаар энэ одоо юу гэдгийг Дорногов аймаг байгуулсан 87 жил Аривжаа утгын 215 жилийн байгаа бас ёсол төгөлдөр бас тэмдэглэж одоо шатаа гэж бодож байна. За энэ хөрхөм үзэгчтэй охиндээ Төмний их студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Дорногов аймагт зохион байгуулагдсан говийн догшин энэ удаг Данзан Ревжагийн мэлмиг гэсний 215 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны 6 насны хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. За маргааш өдрийн 15 цагаас Эрлиз 3 насны мөрдийн уралдааныг эх орон телевизээр хүлээн авч үзээрэй.